Сайбацано яг одоо аман цангаад бидэнтэй хамт юм уухмаа бэлдээд YouTube дээр play дараад сууж байгаа та бүгдэд good morning, good afternoon, good evening. Юм болж уу суру Павла амжаас та бүгдэд хүрэх гэж байна. За тэгээ манай өнөөдрийн зочдоор UB Comedy Club-ийн comedian циркчин. Тэгээ циркчин гэдэг байна. Циркчин нөгөө нууц өмнүүдийн бас эдний чиглдэг байхгүй юу? Тэгэхгүй болохоор яг ийм нийтэд танигдсангаас нь гадуур зөндөө авьяастай хүмүүс гэж байна шүү дээ. Циркч маа баяраа хүрэлцэн ирсэн байна. Шоумен баяра. Оо чи шоумен баяра. Хөвчөн дэмжих юм аа баяра. Ер нь бол яг би баяраг юу гэж харддаг вэ гэхээр нөгөө Грэт Шоумен шиг ер нь алцстаа бол тийм нилээ мундаг одоо энтертейнер, продюсер одоо тийм юм болох гэж боддог. За хоёр дахь үзэсгэлэнт зочин бол манай Дуучин хөвчөн дард төлөө. Тэг. Тэг, хөгжимчин баггүй юу? Яс ингэж. Хөгжимчин асан гэж. Аа дуучин оюу хөрөлцөн ирсэн байна. Аа, наачс та гоё. Сүр нэмжээс нэг зэрэгтлэг болох байна. За. Юуны өмнө аа тэгэд мэдээж манай хамтран хөтлөгч Чавхан Мөнхөш. Чавхан. Хамт өмнгийн орн. Хамт өмнгийн сэлгээгээр. Ажиллаж байна. Бенч плеер гэдэг шүү дээ. Өргөж бэлэн бэ гэж сэлгээл өөр юм хоо. За ингээд ийм бүрэлдэхүүнтэйгээр за өнөөдрийн 7 дугаар дугаар юуны дугаар байх гэхээр коктейлны дугаар. За тэгээ коктейл гэхээр бол асар олон сонголт байгаа учраас ямар коктейл ер нь уудаг вэ? Long Island. Long. Амгийн хард юм бэ. Коктейл. Баяр хөөрн коктейл. За би яг өмнө нь хэлэхэд яг коктейл уудгуу. Уудгуу. Ер нь гэхдээ нэг уудгуу бах тий. Алкохолны юм баг. Харин тий. Царай. Оргор моктейл байна уу гэж. Моктейл нь алкохолгүй тий. Тий. Гэхдээ болохоо хаа гэж бодож байна. За өнөөдрийн онцлог одоо ингэж байгаа юм олж уу дугаар болгоны нэрээ нэг ширхэг уух юмэг. За. Ямар гарал үүсэлтэй, яаж хийдیں, яаж уувал зохистой гэдгийг л ярьдээ. Тэгээ нэг уух соёл төгөөгээд таахгүй хүмүүс. Манайхан чинь ингээл вискиг уухаараа ингээл шин шилээр нуугаал тий. Ингээд залгирж уугаал араас нь шууд кола ууж муугаал нэг юм хаард уудаг шүү. Тэхгүй ээ хдүүлээ. Гоё юм уу? Соёлтой уу яа. Ер нь бол уух сургалт юм биш үү? Хичээл юм биш үү? Тэгээд Америкаас гаралтай 1840 онд анх энийг санамсаргүй хийсэн тийм коктейл гэж аа. Манхэттен гэдэг коктейл. Манхэттенийг ер нь мэдэж байгаа. Юу юу ордог яа тэгээд. За тэгвэл одоо би үзүүлье зэ. Окей. За. Тэгээд намайг коктейл бэлдэж байгаа хооронд би өөрийн гараар бэлдэж өгнө. За тэгээд бас таруу маруу болсон байвал гоё надад. Тэ. Нөгөө нэг арц найрлага нь яг жинхэнэ мэдхгүй болохоор зөв буруу гэж байгаа юм байна. Аа, зүгээр гоё нэвтрүүлэг гарахаар нь Google дээр харахгүй тий. Юу? Аа, за, тэр хооронд эхлээд хийж байгаа хооронд юу вэ нөө? Сонь сайх юу вэ? Ойр уран бүтээлийн дандаа уран бүтээлч хүмүүс байгаа юм чи. За, аюу их. За, надаар сонь сайхч зөндөө дөө. За. Яри. Хамгийн сүлд 100 мөнгө. Шоу. А үгүй сайн нөгөө уучгахан Last of Us гээд тоглолтод ороод тэгээ нөгөө уучгахан юу гэдэг нь одоо нөгөө яг гитарчныхаа карьерийг түр орхиод продюсер талаас өөрийгөө харуулах гэж. Тэгээ тайсан дээр гарсан байт юм аа. Тэгээ тэр бас сарын өмнө лөө юу лээ? Үгүй эсвэл 5 сарын 20 27 8 гэсэн шүү дээ. Тэгээ шин дуугаа дуулаад гэхгүй. Тэгээ өөрөө шин дуунаас айгаад загнуулаад тэгэл нэгтгэн сонтой. Одоо тэрнийхэн клипний ажилд авах гэж жоохоо өөрөө жоохоо айгаал. Яг түн шиг шоу амжилттай явж байгаа. Гоё байгаа. Би чамагч бас жүждэг авьяастай гэж бас бодоогүй шүү. Аа үгүй ээ. Яг тэр чинь яг би чинь бас өөр амар тийм буруу тооцоолсон юм билэн шүү дээ. Лаг сайн дуулчих болно гэж бодоноос чи тэр чинь нөгөө нэг жүжигчдийн тэр хувирал мөрөлтэй тэр өдрийн дүрдэ орж байгаа байдал мэдлийг хараавс айжил шүү. Нөгөө дөөрэж байгаа хүнийхээ юм хөдөлгөөн мимик хэмээг бас амар гэж харагдаж байна. Сэтгэл зүйн гүн хөртлөлтөө өрөөж байгаа юм чам. Нөгөөд чинь нэрэ жүжигч хүмүүсийн даваатал гараад ирэнгүүт юу зүгээр нэг дуулаад орчдөг шоу биш юм гэх юм. Нэгтгэж шоунд дэр хамгийн хэцүү дүр юм бисэн бэ. Энэ бол хангой. Эрэгтэй хүн бисэн. Э нөгөө
бие хөдөлмжийн хувьд ч тэр ингээд гой ингээд өвдөө орчих гэсэн дээр нэг юм ясахгүй чацахгүй те ингээд өндөр намд нь хүрхгүй тэгэл хүл гарны богино нурт те цээшний өргөн нам тэгэл энийг дарах энийг нэмхээс тэр ч амар гэж зүгээр оймс бөрөнг гэдэг хийчихсэн үгүй амар хэцүү мэлж нөгөө оймс нь хүмүүсийнхээ завсраар ууж байм бай нөгөө тэр амар тийм би тэгээ сахал наацсан заяо Тэгээ нөө юм том шана манатай штэ. Ингээ сахлан гээд битүү наачаар тэрэндээ түүртэй захтнаад ингээд тэгээд ингээд парик хийгээд ингээд нэг юм эрэгтэй хүн шиг ялчих. Хуу болгоод тий. Амар тухгүй. Тэгээд өөрөө доолно. Ойлгосон чинь яг юу нэг эрэгтэй хүн ч тийм нэг юм гой тухтаа бас байдаггүй л юм биш штэ. Эмэгтэй хүмүүс шиг ингээд бид чинь нөө бодож шунхтаад нэг ингээд нэг ингичж чааш. Тий. Эрэгтэй хүмүүс ч гэсэн бас тийм мэдрэмж байх юм. Эрэгтэй байх амархан гэдэг. Амар хэцүү лээ. Надад л амар хэцүүсэн. Им алгаа гიშгэ те. Хэн бивсэн юм бэ? Нэг нь бижсэн нөгөө хин Гари. Тийм нөгөөх нь болохоор хин Maroon 5-ийн Адам болсон. Йоо, хоёулаа хэцүүсэн. За анги. Аа, коктейл бол ерөөсөө нөгөө тахианы сүүл гэдэг ба штэ. Уг нэр нь коктейл гэдэг. Үгүй ягаад тэгж юм ирсэн мэдэхгүй. Ямар ч юм зүгээр л нийтээрээ дэлхийн нийтээр бол холж уухж байгаа юм аа гэл коктейл гэж нэрлэдэг. Тэгэхээр та нар гэртээ Тэгвэл юу ч хамаагүй хойлоод усан ч коктейл болон заяа. Тэр бол аа тэгээ тэрэндээ өөрөө нэрөө өгч болно. Аа манхайтан гэдэг шиг тийм оюу коктейл гээд тэгээ патентжуулаад аа тэгээ тэр амт чинь одоо юусэн ингэдэ хэр олон хүн таалагдж байгаа амт вэ? Тэрүүгээрээ л ингэдэ алдартай байгаад ихний арын коктейл мөктэйл гээд одоо тэр Long Island одоо энэ манхайтан энэ чинь тэгээ байгаад байгаа. За тэгээд манхайтанд юу орж ийн гэхээр виски орж байгаа. Вискийн дотор гэхдээ виски төрөл олон төрөл байгаа шүү дээ. Тийм. Single malt одоо зүгээр scotch тэгээд ингээд байж байгаа нь blended гэдэг тийм. Энэ dry whisky орно. Арай хатуу, хуурай. Rye гэдэг маань нөгөө хөх буудааны виски аахгүй юу? Аа за. Одоо malt-ны 10-ных биш гэсэн үг. Хөх буудааны виски тийм. Харин тийм ээ. За одоо энэс биш юм шиг. Энэс 50 мл орно. За тэгээд дээр нь одоо ингэж алкохол нь ороод эсгэлэн амт Ата тэгээ чихэрлэг амт нэмээд ингээд манхайт нь бүтэн. А эсгэлэн амт нь бол мэдээж энэ ах байгаа. Ангустура гинэ. 44.7%. Энээс тусал ордог зэ. Энэ яг юуны ах? Энэ юм. Начил хамаг гэж. Нууцсан байна да тий. Энийг сонирхож чи энэ яг нэг чагаад үсэн шиг байгаа зэ. За тэгээд Оо тийм байна. Чагаадсан. Тэгээд нөгөө чихэрлэг амтын юм кензан ороос орж байгаа. Наа чи чихэрлэг байж чаг. Энэ жоо чихэрлэг шүү дээ. Тийм. Компот ч штт. Компот. За компот гэла. За тэгээд баярыгийн хувьд. За би одоо ингээд та нар намаг гоо хийж байгаа хооронд бас үргэлжлүүлээ яриа үргэлжлүүлээ. Баярыгийн хувьд. Аа би ч яг одоо л одоо зуны хуваартаа орцсон. Тэгээд одоо хонхны бэрийн сезонод эхэлж байна. Эхэлсэн. Тэгээд хонхны бэрийн хөтөлтүүд хийгээл өчтөрөө хэвчээл. Нэг хөтөлт хийгээл. Нөгөө аа тийм нөгөө төсөлтийн баяр гэдэг. Төсөлтийн баярын тий. Сайн нөгөө нэг баахан одон мод авсан шүү дээ. Тэр их юмд авсан уу? Одонгүй. Би яриа одон мод өгөх болов. Одондар арай залуу байна. Тий, авсан дэр арай залуу байна. Миний манай үеийнхэн одон авч эхлэхээр л би орох. Өөрөө энэ ч өөрөө нөгөө хүү дөрөв одонгүй юу. Манай ээж би манай ярьж байгаа. Одон гэж. Тий, юу одон. Би өөрөө одонгийн нэг хэсэг байна. Ээ, ээжтэй цэцэг өгөхөд талбайд орсон гэж байна. Тий. Тэгээд за. Хөтлөлтөө яагаад яагаад одон одон тэгээд найр байр хурим мөрөм л өгдөө шүү дээ. Хөрм хөрмийн хөлт. Одоо чи хөрмийн сезон эхэлж байна шүү дээ. Энэ жил ч гэдэг хөрм чинь жоохон намрддуу гэхдээ намрын сайн цагаан. Таад хөдөө хэр яадаг вэ? Хөдөө нээх явахгүй. Хөдөө машиндаа судхаар жоохон чанга хавсаад. Уу яг л нөө ажиллаар биш лээ. Амарч найз дүү зугаал. Харин юу нэг их баг. Юу нэг их. Зогтیں۔ Уу энэ чи 100 амар богинох нь дээ. За одоо эндээс эхэлж явах хэрэгтэй шүү. За бодолтой ялгаашлахгүй гэсэн шүү харин. Тин чи 3 төсөл орох гэсэн. Нэгэнд нь нэг л төсөл орох гэсэн. Нэг Оо, чамд чи бий бий. Сая нэг дутуу. За. Оо, дахиад орчлоо. Зүгээр. Уу, энэ бас жоон. Наач жоон чатганы санагдаж байна. Наач өөр яг ингэж мэд хийчихсэн. Өмнө жил чи хэдүүлээ нөгөө ямар хот фестивал дээр таарсан шүү дээ. Тий шти. Хот дээр чинь хоёр ончаад. Тэрнээс чим буцах гэсэн чи манайж одооч байхгүй. Ямаа нэгтсэн хот руу буцаж өгдөг. Ий. Явж өгдөг бас. Хин та Оо та. Йоо. Оо тийм штэ байсан штэ. Тийм штэ тийм ч. Хоёр хоног бороо ороод. Тийм штэ амар штэ. Хоёр хоног бороо. Энэ иргэлт амар гоо штэ. Би нэг бартендераар заалгаад. Яа ингэ нэг шуугаа. Энэ ихтэй хүмүүс ягаад бартендер байдаг гэсэн чинь уусаа ихтэй хүмүүс ийм суртэй байдаг. Тэгээ энэ ингэж эргүүлэх. Айгу. Дарамгаад байж. Дарамгаа.
Аа, бас би бодох л хэрэг юм байна тий. Тэгээд ер нь ямар хүмүүжлэн юу вэ? Тэг ингээд байна. Ямар стандарт юмнууд байгаад байна. Ингээд бэлэ мэлэ өмс ингээд энэ гэхдээ би яг өмсөн өмсөг мэддэхгүй байгаад байна. Харал. Тий. За. Энэ гэхдээ энэ үнэ ингээд мэддэг нас биш юм уу тий? Биш. Аа за. Энэ гэхдээ юм уу? Цантан. Энд ч удаахан бүх грам нэг ажилхан байгаа шүү дээ. Тэрнээс хэдийгээр ер нь дэлхийн хаан ч авсан амтны яг ажилхан байна. Яг амтны ажилхан байх шүү. Гэхдээ ингэдэг зүгээр нөгөө улс ус мууч мууч хуулиар манад бол 50 грам гэж ярьдаг байхгүй хамгийн нэг шотыг одоо цаанаас нь энэ стандарт байгаа шүү. Нэг шотыг 50 мл гэж тооцноо гэдэг. Тэгэхэд англи нөгөө архитлт амир ихсээд 2000 онд төлөө 2000 хэдэн онд төлөө бууруулсан. 35 мл болсон нэг шотыг 35 байл. Тэгэхээр тэнд очиод рамен кок авъя гэвэл 35 мл рамен дээр кола хийж өгөх гэсэн. Жохон баг. Тийм, Монголд болохоор 50 дээр кола хийж өгөх. Аа тийм. Тэгэхээр амтны арай. Улс уусын нэг алкоголын хувьнаас хамаараад жохон өөр. Тэрнээс бол ер нь бол энэ л амт альч улсад очисон байна л гэсэн. Тэгээд нэг ачаарч. Би нэг юм сонсч байсан. Одно тухайн улсын нэг цагуурын байдлаас л чиглэг өнө халуун байна. Тэрнээс шалтгаалж ч өөр байдаг гэдэг. Тийм байсан. Тэрийг бол зөвшөөрлө. Би сая Вьетнам яваад одоо би Вьетнамд ер нь ингээ пи бас нилэн их түгээмэл байт юм лээ. Тэгээ хэрэглэхээр ер нь ингээд ямар ч үйлчлэгээр айгүй баг санагдчих жоохгүй. Тэгээ би ингээд асуусан чаа гадаа хит халуун байгаа учраас аа нөгөө нэг одоо хит ууршилт байгаа учраас пивч ингээд шингээд алах гэж байна. Тэгээ ууршилт ууршилт гэж байна. Тийм нөлөөлөхгүй байгаамаа. Хэрвээ чи ингээд согтолтой нэмий гэвэл халуун байгаа учраас юм өндөр градусын юм хэрглэж одоо сахалтын мэдрэмж авна гэдэг юм байлээ. Зөв зөв. Нөгөө нөгөө шингээд нэглэг байгаар. Тийм. Уус нөгөө тэгдэж шүү. Энэ хотод битүү газар ухаар айн хурдан согцсноо агаар тухаар ингээд өөр байдаг. Яа ямар хайр. Яа яа уудаг юм шиг ярьчих. Ингээ уудаг гэснээс а манай нөгөө нэг нэвтрүүлэгчийн зорилго бас нэг юм амар хэтрүүлж уухгүйгээр гоё уух юм уух газар нь зориултын газар ууя гэдэг юм таахгүй. Тэгэнгүүт ингээ бүр нэг амар одоо битээ тгээсээ гэд хүүшээгээ санаа зовмор болжсэн тийм хэсэг явдал ч юм уу түүх мөх сонсч ирсэн юм байна уу ингээд арайчтай хэмээр. Тийм юм болж исэн явдал. Найз нөхдийн тийм. Найз нөхдийн. Ойр дотор. Яг хуу. Найз нөхд болоог юм аа. Би зүр нэг өөрөө нэг сургуулийн танилц хөтлчихсэн аахгүй. Тэгсэн чинь нөгөө танилц алган дээр л ингээл хүмүүс чигэл ууш тээ. Нөгөө нэг талц зодтолдож модтолдож тээ. Нэг залуу л бүр дунд нь ороод тэгэл түүгээд байдаг аахгүй. Бүр амар согтцсан ингээл сахимөхэд л хар халуунд ингээд сахимөхтэй дотор ч гэсэн зөвхөтэйгээ үжилжэл. Гадаал яг зодтолдох дээр л тэрийгэ тайлдаг. Тэр залуу нилэн тгийж түүгэж түүгэж байж гал тэгээд бүр амар шал сөхтөө. Тэгээ нэг харсан чинь нөгөө нэг ингэдэг хүн болон тэрийг харсан хөөх. Яг энэ нэг одоо байгаа шүү дээ тий клуб. Тэгсэн чинь ингэдэг яг нэг техни ингэдэг болонд очсон аа ингэдэг нөгөө харчих ингэдэг сөхтсөн ингэдэг. Яг ингэ модон жордон дээр ингэ сууж байгаа шиг шууд ингэ бага наач тий. Өмдөө дотроо бүр хамгийн. Тэгээ бид нар ингэ бүгд ингэ хараа гайха. Тэргүүл чинь нөл. Өөрөө мэдхгүй. Өөрөө мэдж байгаа ч юм уу мэдхгүй ч юм уу эсвэл одоо одоо яг чи арслан морсон чи газар нутаг авчихараа тэр газар хамгаалттай шүү дээ. Би тэр хүн тэгэж зодом одоо энэ чинь яг мэдхгүй. Амар тэгэж өстө нэрэ баахан божинулчаа сүулт нь яг тэгэж харахаа эвгүй юм л. Тэгээ тэрийг яаж авч явсан тийм ээ. Яа. Бид найзууд нь авч явах юм уу? Мэдхгүй найзууд гээд ахын байгаа юм уу? Тэр юу найзтай үлдсэн ч юм уу мэдхгүй шүү дээ. Хүмүүс тэрнээсээ шүү дээ. Хүмүүс юм тэрнээсээ түнд найзлахыг хүссэн ч юм уу те. Тэр үед маргааш өглөө нь ямар муухай байсан болоо те. Яа, маргааш өглөө нь би гоё. Одоо болтоо тэр хүнийг одоо бодохгүй. Тэр чигтээ ингээд эрүүл жилх рүү явах уу? Эсвэл гэртээ аях уу? Тэгээ таксинд суух уу те. Таксинд зогсож явах уу? Эсвэл тэр чигт нь алхаж явах уу? Хоёр талаас нь ингээд өргөж явах уу гэдэг байна. Эрүүл жилхд очихаар хэн цэвэрлэх вэ гэж байна шүү дээ. Тэгээ тэр хүн чинь тий. Тэгээ түүний нэг юу гэж юулээ? Нөгөө ихтер нь яриа, эйч нь яриа. А та одоо нөгөө хүүхдийнхэн бас юу лээ? Ээж нар л цэвэрлдэж штеп. Тэгээ энэ хүүхдийнхэн бас цэвэрлэх үү? Нэг бол наадгаж цагдаа авч яваад гэрт нь ор цэвэрлчихэд тэгээ авч явах юм шүү тэгээ цэвэрлүүлчихэд юм уу? За одоо цэвэрхэн болсон. Тэр чинь барныхын тэр нэг бартендер нь жоохон мугарсан зэрэгтэй. А хүн баавал баяж тээ. А байлгач байлгаа тэгээ нөгөө тэмэр. За энэ ингэж байгаа. А найс. Энэ юу гэдэг вүлээ? Юу гэж унших хэвтэй вүлээ? Хараати. Марашино Черис гэ. За энэ Марашино Черис. Зүгээр Черис биш тээ. За. Марашино. Манай энэ Асуругийнхан яг энэ Манхэттенд зориулж энийг зориулж хөдөлж авч авчирч энд орцонд нь оруулдаг. За харчуу. Зарим газар уу за яг одоо шууд муухагаар хэлэхэд бол зүгээр нөгөө
дэлгүүрт супермаркетд зарж идэг компот байдаг шүү дээ. Тэ чэрээ юу? Тий, тэрнийг их гуцсан байдаг байхгүй юу? Ингээд та нар надхаа ингээд жоохон байлгаж жагаад бас нөгөө алкоголын агуулмжийг энэ бас айгуугаа чихэрлэг амт нэмж байгаа. Тэгээд чихэрлэг ам, чихэрлэг ам. За. Шингээж жагаад амсаал үзээрэй зэ. За. 8 гой. За. Яд бол жон. Bon appétit. Энэ ямар ч дээ энэ. Энэ чинь нөгөө нэг болохгүй ч юм уу тий. Болохгүй, унахгүй, аваар авах. Шин ер нь нөгөө нэг ингэдэг үстэ. А ширэн дээр ийм юм удаад штэ нөгөө пивни дармор. Тэр чинь нөгөө пивни класс хөлрөөд доошо усаа хайдэн штэ. Тэр нөгөө ширэн дээр тол бүлдээ гэдэг байхгүй. Дараа нөгөө арчгаар ширээ мохоо алдаг. Тэгээ тэрнээс бас хамгаалдаг. Тэр их шингэж өгдөг юм. Тэр үнэхгүй бол би яг тийм 2-3 тохиолдол. Хайд вайны классыг яаж өрдөг вэ? Ингээд вайныг шилэмнээс нь барь. Ингээд өрхөө. Тий. Тэгвэл чи нөгөө хин тоогоч тэнгис ах ингээд өрөх хэвээр гээд. А гуу тэр ч арай юу юм бэ? Үгүй баха. Би бүр гайхаад байгаа юм. Яг хүмүүс ингэж өртөг чи дэлхийн хаан ч өтсөн вайн уудаг зүгээр ингэ барай ингэ явж чи тэгвэл чам хүмүүс шүтнэ гэд. Тэгээ ингэж харсан чи норо их чусны зурган дээр яг ингэж барай авалцсан. Тэгээ би ингэ судсан бохгүй. Тэгсэн чи эндээс барьсан чи ингэ гарны ингэ дулаан молон ийшээ ордог. Тэгээ энэ чинь яг чд. За чи ярс. Тэр чи ялгаатай. Ялгаатай. Нөгөө бидний манай виноны дугаар утсан бол виноны дугаарн дээр ярьсан байгаа. Нөгөө ингэж тоххой. За их л ямсаа тий. Үнэрлэрээ. Улаан виног халуун бүлээ уух хэрэгтэй байдаг. Тэрнгууд ингэж бариад гарныхаа дулаанаар ингэж бүлээцүүлээд үйждэг хөөх. Ингэ барьж байгаа цагаан виног бол ингэ барьж байгаа. Цагаан виноос дандаа цагаан махтай загас одоо юу байдгийг тий. Тэрнгууд ингэ хүүтнэр нь уух хэрэгтэй хөөх. Үр чийл амар гоё юм цандцсан. Тэгээ тэрүүгээр ялгаатай. Тэгээд шампань би тэр Мари Антонет гэдэг нэг юм хавтгай энд байна уу? Шампань глаас байдаг аахгүй юу? Энүүн шиг. Гэхдээ энэ арай химжээнд том байна л да энэ шиг юм. Мари Антонет гэдэг. Тэр амар алдартай Мари Антоне гэдэг Антонет гэдэг юу байж хагаад гүнж байж хагаад тэрний юм хөхний хэмжээгээр хийсэн байдаг. Оо. Ямар сонирхолтой юм бэ? Зай аль нь аа. Зай аль нь аа өгч. Би өгч өгч. Дайрны хул шиг юм байна шүү. Сая юу? Энэ бол таа шаацаа яг байна. Энэ ч одоо. Энэ ч одоо юу вэ? Тавгийн хэлээ юу? Айрагны хулаг. Үгүй шүү аа. Тэгээ юу юм? Тавгтай чихрийн юм. Тавгийн чихрээс өөр юм бо гэж. Тэрэн шиг тэгэхэр Ойдын өгч өгч өнөр уутны цар шиг. Тэр шампань классик бол би ингэж барьж байгааг харсан. Яг ингээд англ хүмүүс ингээд уухад. А гэхдээ зүгээр флют гэж ууш нэм нарийнхан яг өндөр тэр ч юм бол ингэж л барьсан. Виног бол яг ингэж барьсан байхыг хүн нэг хараагүй. Тэр гэхдээ ингэж барих нь ер нь удаандаа амар тохгүй үсттэй. Тийм шүү. Ер нь одоо тийм чи амар өөрөөсөө одоо за яаж юм зүгээр шүү. Юу аа яг сайн хэлчихсэн мэт за дахиад нэг амсч яа. Чи чирэг нь идвэ. Чирэг нь гоё юм байна. Чирэг нь мангар зузаан чирэг яваа. Тийм байна. Мангар тийм нектаршил сайтай шүү дээ. Нэг юм ингээд одоо нэг дахианы цээж мах шиг гэх юм уу тийм зөөлөл. Энэ үе надад болохоор нөгөө вискиных нь яг нөгөө нэг амт өдөн шүү дээ. Дарсан ч гэдэм үү. Тэр амт нь амар зөөлхөн. Тэгээ нэг юм эхлээд юм гашуун юм шиг орж ирсэн. Яг сүүл рүү ингээд нэг чихрэн сингэн биш. Одоо ингэж уух хэрэгтэй шүү дээ. Алкоголыг амдаа яг ингээ хэлээрээ ингээд хэлээ одоо шингэж балгацсан байгаа шүү дээ. Тэрийг ингээ хэлээрээ ингээд мэдрүүлэх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр хүний хэл ингээд юм дөрвөн бүсэд хуваагдцсан. Чихэрлэг, гашуун, одоо эсгэлэн гэдэг энэ амтуудыг мэдэрдэг хэсгүүд байгаа шүү дээ. Ингээд чихэрлэг мэдэрдэг хэсгээр 1000 лимон дээр байсан ч гэсэн яг тэр эсгэлэнгийн мэдэрхгүй баг зэрэг л мэдэрдэг гэж байгаа юм байна. Тэгэхээр ингээд одоо ялангуяа коктейл ууж байгаа тохиолдолд тэр нэг юм одоо холилдсан амтын тэгж мэдэрх хэрэгтэй. Яаж юм? Заатай ингээд яг хилээ эргүүлсэн чи бүр. Би ч нөгөө нэг нэмэлттэй явдаг хүн аа. Ус үгүй. Би юу н хажууд нэг ундаа ч юм уу авах. Тэгэл үгүй ус үгүй. Ундаа авах. Ундаа авах. За би ундаа авах. Юу яадаг? Аа бас нөгөө алкоголь төрүүлж байгаа хажууд нь зайшгүй ус ийж ууж явах хэвээр. Ирүүний бэхжүүлэгчтэй явдаг. О тийм үү? Тийм. Ус оно гэдэг нь яагаад бас уух вэ? Ингээч ер нь бол алкоголь тодорхой хэмжээнд хүний нөгөө Энэ гоо эднэлтэй. Гэхдээ энтэйгээ хамт идэхгүй зүг шүү дээ. Аа. Гэхдээ оюуд энийн жоохон байлгаж явах гоё юм гэсэн шүү. Нилээн тал чийгээ олон байдраж байгаа. Өөртөө илүү шингээх юм шүү, тий. Амтыг бас. Тэгэх юм бол бүр зөв амттай болно. Тэгээд алкогол хүний нөгөө цусан дах усыг задлаад дихайдрат хийгээ гаргаждаг учраас юу л байгаа юм л. Юу уух юм? Ямар ундаа?
А, тэр нэг кола. Тий, тэр тэрнээс ч тий. Лацтай. Анх удаа кола гэж өгч байна. А, тий, тэрнээс оч. Улаан өнгөтэй гэсэн оч гэж юм шиг. Үсэйг үү? Би чи бас зарим гадтай гэрээ мэрээд нэр мэрээс хэлж авахгүй болчиход байна. Тий, тэр нэг улаанаас нэ. Баг тийгэл оч. The red one. Ми ту нэрийг хэлж чадсан. За, оюуд сонсож ирсэн ч юм уу? Найс нөхдөд болж ирсэн тийм аймаар. Би өөрөө. Өөрийгөө манаа нэг найз гэдээ ярьчихгүй. Аа, үгүй үгүй. Гэхдээ тэгээ энийг ярмаар байна. За, дараа нь гоё ярьж өгье. За. Яагаад уугаат тийг гэж. Би Манхэттенгаас харсан чинь Америкт Нью-Йорк хотод болохороо ер нь өнгөрсөн жил ихний топ 5-д байсан. Борлуулагдсан тоогоор ч юм уу. Тэгээ янз янз ер нь хаана үлсэн яг тодорхой биш байдığım шиг байна. Тэгээ коктейл 2-3 янзаар 1800 оны дунд үед ч юм уу тэр ерөнхийлөгчийн нэр дэвшижсэн Самуэль гэдэг хүний одоо үдшилэх зориулж гаргаж ирсэн гэдэг юм бэл. А нөгөө талдаа болохоор өөр нэг газар үлсэн янз янз зэл төгтөв. Ингээд нөгөө хаан үлсэн газар зарим нэр өгчөө та. Одоо эн чинь Нью-Йоркийн нэг тэр одоо тэр хүлэн авалт чиг юмнэр анх ингээл холж хийж үзэл. Тэгээд эн чинь ингэн за одоо Манхэттен гээд Google дээр ч юм уу гараад ирвэл яг сая орц гарч ирнэ. 50 мл одоо рай. Гэтэл яг хуу газар газар өөр хийн. Нөгөө нэг Bourbon-о чийн, Америкт Bourbon-о хийн, Шотландод ийшээ Европод Scotch whisky, Ireland whisky-г хийд, Irish whisky гээд ихтэй. Яг өөрийнх нь орц бол рай whisky гээд хөх буудааны whisky-г хийгээд байгаа хгүй. Тэгээд whisky-г хийгээд сая нөгөө vermouth гээд байгаа. Ликор нь бол ийм чихэрлэг ликор. Одоо биднүүсийн vermouth-ийн өнөөдөр хийсэн юм болохоор энэ шүү дээ. Кинзана. Vermouth гэдэг чинь болохоор нөгөө Merlot, Chardonnay, Shiraz гэдэг шиг л одоо нөгөө ликорийнх нь төрөл байгаа даахгүй. Тэгээд түрүүний нөгөө bitter эсгэлэн амтай хийгээд ингээд cherry заавал тусаана. Ингээд энийг бол ингээд байж байгаа. А тэгвэл ингэж болно. Баярат одоо жишээний нэг ийм ах ингээд орохгүй байх гэдэг нь шүү хилээ ингэж юм гэсэн чинь болохгүй байх гэдэг л чи өөрөө нөгөөдхөө багсгаад vermouth-тэй жоох ахиу идэх ч юм уу. Хоёр cherry тусаад идэх ч юм уу. Аа, арай нөгөө доо. Тэнгуудаа тэрийгэ баяр хайтна гэдэг. Ой. Йой. Шо тарах гэж. Баяр хайтна гэж болно. Тэр нь нөгөө нэг янз бүрийн өөрчлөлт хийцнийгээ болохоор өөрийнхөөрөө нэрлж болтго юм бэ лээ л дээ. Зүгээр нээлттэй энэ яг заавал яг нэг юм том яа байх болохоор тийм баригдсан юм байна. Ер нь бол тэгэл товчхон хэлгээд бол юм хольж уух хэл коктейл гэдэг. Миний хамгийн дуртай коктейл эхэндээ би тэр нэг хаан үлээ нэг уус юм аа нэг англид Бразил Колумбийн ингэдэг бааранд орж явж байгаа юм. Сайлаа. Зам барумбо. Тийм, тийм хийж явж байгаад нэг юм Бразилуудын хэрэгэлдэг чихрийн нэшгнээс гаргадаг кашаса билүү нэг тийм нэртэй архиар хийдэг Каприна гэдэг. Аа, нэр мэнэ. Тийм гоё. Ийм crushed ice-тэй хийдэг. Аа. Crushed ice-тэйгээ lime хийгээд тэгээд тэр архинаас амар жоох хийгээд тэгээд ингээд ийм нарийнхан юм сороолаар ингээд доороос нь ингээд нөгөө юм нь ингээд өсөөрөө дамжаал ингээд очих юм шиг. Тэгээд ингээд уухаар тэр бүр зэрлэг байсан. Тэгээд ингээд энэ тийм тас очивол ийм шинэ содын юм ингээд урч үзэх хэрэгтэй. Тэгээд гадагшаа дутгшаа бол maybe өөр газар очиод Manhattan захиалаа зэ. За төгөө яг хийж юу хийгээгүй байх юм байна зэ. Бас тийш. Төшөөхөр ууц тихэд юу нэг юу уусан юм бол яаж вэ? Би бол ингээд одоо алкоголны хэмжээ бол таарсан байх л гэж ярьж. Энэ ингээд шилэн дээрээ ингээд байгаа даа гэж. Тийм. Тэгэхээр энэ чинь яг тодорхой агуулмжтай байгаа л гэж харж. Би ч гэдэг нэг виног юу яаж уудаж. Виног нэг яг ингээд нэг зааврын дагуу гэдэг юм уу те яг ёс заншлаар нууж үзсэн. Бид чинь нөгөө ингээд виног зүгээр шууд уучдсан шүү дээ. Өө хийгээл за төлөө гэж ингээд те нэг юм солил мэдхгүй тэгсэн ямар гашуун ямар тийм ингээд нөгөө яг үндсээ орц найрлага нөгөө яг зориултын мэдхгүй чи виног ч ингээд тамшаалж ингээд нөгөө хундганыхаа зориултаар ингээд эргүүлж мөрүүлээд үнэрлээд ингээд алкоголны алкоголны хэр байгааг хүртэл ингээд хундган дээр нь тогтчих алкоголны тогтцыг харжгаад эргүүлж байгаа ингээд уухаар чимсэн яг амтагддсан байл хамраа хэлж тахгүй тий яг амтагддсан байл тэгээд аа нөгөө зориултын юу гэсэн мэдхгүй манайх нөгөө согтлоо сохтолч аваар уугаад өгдөг. Тэгээд яг тамшааж тэгж уухаар бас сохтолтын зэрэг мэрэг шал өөр байт юм лээ. Сохтгож уудаг үнэнгээ хэлж штт. Үгүй ээ, манайхан гэж. Нөгөө түрүү хэлсэн штт. Long Island захиал. Long Island ч бол арих виски, тэгээ кола. Тэгээ яаж юм хай болонд хийж яах вэ? Маш маш их хэмжээгээр. Юу н би гэдгээ манайхан л гэж сайхан. Тэгээ тий, вайн ингээд тэгж уудаж штт. Ингээд эргүүл ярих ханаараа тогтдог мөгтдөг гэдэг юм биш үү? Одоош унж байгаа мөн жаа. Алкоголь яах гэж хэрэгэлдэ согдох гэж юу эсвэл зүгээр юм чийлэрх гэж юу maybe одоо сүүлийн үед бол монголчууд аягүй хийж яриад байна стресс тайлах гэж
Тэ би амар стресстэй. Зүгээр ер нь бол чилэрх нь. Happy байх гэж л. За энэ хүн бол happy байх гэж байна. Би болохоор чилэрх гэж. Гэтэ нөгөө нэг ер нь бол нэг тийм шаардлагагүй шалтгаангүй үед бол шалтгаан гэдэг нь одоо нэг юм найзуудтайгаа гоё байх, юм ярилцах сэтгэлээ нэг ч юм уу тий. Чилэрх гэдэг л хэрэглэн бас бүрэн яг зориггүй гэртээ сууж байгаа. За нэг пив чи гэж. Тэгэхээр яа би тэгдэв шүү дээ. Заа мөр чигээ. Яа би айлш буруу юм ярьчих гэж айлш. Кино үзсүүлж байгаа нэг пив уумаар санагдав. Хөшнөөсөө пив уу. Ханд тест тэр чинь зүгээр хүн хүний сонголт чийлэрэг шүү дээ. Би болгом нэг тийм найзуудтайгаа яг ийм тухтай. Зөв зөвгөр ингээд дэлгүүрт явж байгаа пив оо пив уу чи гэдэг өгөгч өө. Үгүй. Тэ. Баярлал. Нэг өдөр ингээд гой гадар суу юм шүү дээ. Одоо ингээд уу бол цаг гаргаж. Одоо бүр нэг юу юм да. Өө нэг баяр ёслол юм уу гээл. Гэтэ миний анзаарч байгаа хүмүүс ингэдэг юм билээ. Одоо ингэ сэтгэл санаа хэцүү байх үед те энийг ингээд уу алкогол хэрэглэдэг. Тэгмээд ажирглалын гормон панк гэж ялгараад тухайн үед юм бүх өвдөлт ч гэдэг юм уу те. Одоо юмнууд мартаад тухайн үед яадаг. Гэхдээ дараагийнх нь өдөр сайд эффект нь бүр амар илүү орж ирдэг гэж яг нь юу шиг. Бүхэн зүрийн судаар л болчих. Яа тэгэхээр нөгөө нэг хүний тэр нэг юуг нь огцон өсгөөд тэнгүүтээ тэр чинь ингээд барьж чадахгүй шүү дээ. Байн гуугаад талтай нь шүү. Тэгээ шууд огцон буурдаг учраас тэгээ буцаад нөгөөхөдөө ч ямар нэгэн зүйл сайжирдаг. Гэхдээ яг зөв нөө нэг цогцтой хэрэглээнд яг орж ирэх юм бол энэ аль. Тэг ингээд тэнд хэсэг зур гой байжгаад тэр чинь за яг хөө тэг маргааш нөгөө сайд эффект дээр нөгөө уусны дараах сэтгэл готрол явж байгаа шин ингээд явж байгаа. Тэр чинь 3-4 хоног үргэлждэг гэж байна. Тэг ингээд явж байгаа л дахиад байж идэл нэрээ эртэр гой байсан шин дахиад госчгүй гэдэг 7 хоног те. За мэдхгүй 2-7 хоногийн зайтай нэг ингээд тэгээ нөгөөтг чинь ингээд хугацаа нэг таалагдаад ангууд ойртой бол тий 7 хоног болоод 5 хоног бол 3 хоног болоод өдөр болгон болоод ингээр нөгөө донтоод хамааралтай болоод ингээд нөгөө шууд хилээд идэгээр архичм гэдэг хэлбэл бөө тий хүмүүс нөгөө утраал уудаг муудаг тий гин а ер нь ямарч кино мэддэжсэн харж байна утрахаараа л нэг юм текен дээр суугаал ингээл уугаал тий тэр нь ингээл хүмүүс а ямар гоо юм тий аа утрахаараа хүн ингэж ууд юм юм уу гэж Юу нэл нөө сэтгэл хөдлөсөн үед аль болох алкоголноос хамааралгүй тэрийг давж гарах нь амар чухал. Ягаад тэгэхээр энэ бол зүгээр ингээд төрхөн зуурын тухайн өдрийн нэг хитгэн цагийн ч юм уу тий сатарлал болдог. Тэнгүүд эргээгээд нөө чиний хэлснээр маргааш нь ч юм уу давхар нөгөө нэг шаардлалтай дахиад сэтгэл хөдлөлийн мэдрэмж бүр даабалтаж орж ирэх хүн бүр амар. Тий ухмээр санагдан штэ ингээд тий солиотой юм шиг санагдангууд за өчтөр ууж явах үед л гоё юусэн шүү гэж бодоод дахиад уучдаг бас шараа тайлчий гэж бодоод ингээ зориглох нь хүртэл хоёр болчдаг дахиад уудаг тэнгууд яг нөгөө нэг өмнөх өдрийн мэдрэмж нь орж ирээ тэгээ ингээд нөгөө нэг олон өдөр сэтгэл готрцсон үед олон өдөр нөгөө хүмүүс уугаад байдаг шилтгаан нь яг нөгөө нэг сатарлаа ингээд нөгөө нэг бодохгүй тулд ингээд нөгөө ууж явах нь илүү зөв юм байна гэж бодоод угаал явааддаг тэгээ тэр нь нөгөө 7 хоног үргэлжлэн сар үргэлжлэн хэр хугацаагаар үргэлжлэн мэдэгдэхгүй Тэгээд нөгөө би хаан мууддаг ч юм уу. Тэгээл нэг стоп гэдэг юм шиг. Биш яг нэг тасралтгүй 4 хоног. Аа 4 муур бол талах. Яа. Гэхдээ яг оюутан байхад амар байдгс. Ингээл одоо гэр амралтын явж байгаа. Одоо энэ замбрааг учраа тий. Биднес үгүй замбрааг учраа угаас биднес ч гэсэн тийм байсан. Клубын зугаалга муугаад зөндөө болж танилцсан байх гэж. Тий. Тэгтээ цогцтой л баймаар байгаа. Ингээл алкогол хэрэглэх одоо нэг ийм одоо боловсруулалтын ингэж олгож өгсөн юм шиг. Тэгэхгүй болохоор Одоо жишээн дээр 10 жилийн хөвгтөө ч юм уу ингээд оюутнууд ингээд юу байж ийсэн аа уухгүй байж ийсэн аа ингээд нэг гинт тавигддээ нэг 20-д ахаар хүн ингээд идэг юм шиг би яг тэрийг сүулт ярина сүулт манай тамдруу аа за манай юу соёлтой байдаг та нэг манай клубын шинэ жилээр ч бид эц чи ингээд байшин төрөслөд явдаг хгүй комеди лабара Төгөөх 4:30-д унтчихагаа зэ. Хамгийн сүулт тэр нэг юм караокены машин хотоос авчруулц. За одоо унтаа гэ 4:30-д унтч. Өглөө 6 цагт ингээд унтчихээс чи дуу дуугараад болтгоо. Энэ асфальттай айцсан болоо нэг нь мартаа тэгээд би ингээд хоёр дохроос нь буугаад ашарч ганцаараа болцсон доолж байгаа шүү дээ. 6 цаг. Асфальттай. Ямар дуугаар сэрээсэн гэж бодчих. Өглөө 6 цагт. Хундгаан өргөөд гэж цаг 30 минут. Цаг 30 минут л ерөөсө унтсан. Би нэг өөр амирсан тийгээ. Аа за. Алкогол хэрэглээд тэрийг би 2 өнөг санааг багхгүй. Зүр бүр байхгүй юм уу? Бүр ингээ блэк аут. Гөг гөг байсан юм билэ зүр ингээ сандгүй штэ. Аа за. Тэгсэн чинь ингээ маань ингээ найз сэлж байгаа байхгүй. 2 өнгийн дараа штэ юм яриас үзчихэ. Ёо чи тэтэ алсан гэдэггүй. Яс гэсэн чи. Чи өглөөний цайн дээр дууссан штэ гэхгүй.
Юу хийлээ гэд бас ч даан ороод ирдээ. Тэгсэн чи бид өглөөний цай авах гад хотелийн нэг өглөөний цайны буфет үзэж байна. Тийшээ ороод нэг бөөний нэг дээр сохтууз. Тэгээ ороод үзсэн чи нэг намайг сумлсан юм шиг анцаа. Өглөөний цай авч бүгд нэг ширэн зүс мангар олон жуулчин ирсэн маш тээ зумлсан. Тэгээ бас нэг л сумлсан юм шиг ба. Дуул чадхан матгуул гэсэн юм шиг гадчих. Харахгүй ч гэж хэлсэн аа. Нүдэ анжаад яг тэр өглөөний цай нар шүү. Өглөөний 7 молог өгд штэ. Ба. Ямар дуу? Юу дуусна санахгүй? Дуусна санаачаа. Хундгаа өргөөл. Нэг дуу дуусна. Нүдэ анаал бүр дуусна заяа. Яарчсан би тэр дуусна даан гал кадр очир л ёо гэл ичин штэ. Яа юу санаалчаа чи яг хэлж байгаа юм. Ингээ үйдсэн ямар ч яасан. Алга тарчны санаа хүмүүс аим алга тарчмаш ойлж мөрлөөд зарим нь өөр газар дуулж болоод ичихгүй дээд нэг бадаг тахилттай дуулаад байна. Тэрийг санах ямар муухай ойлсон гэж санаа 2 хоног шүү дээ. За ингээи 2 хоногийн өмнө ингээ дуусандаа нэр бас амар хэтрүүлээ авсан байх юм биш үү? Тэгээ бодчихсон 2 хоногийн дараа надаа өглөөний цандэр чаалсан шүү гэж. Тэгээ яг гоо жуулч хараад бүр амар тийм ер нь сохтоог мэдхээр хэлсэн. Жуулчудаас гоёр хүлээж авсан ш болно ш тий. Ер нь мдээгүй. Би бас тэгээд бас дотор бодсон юм. За би яагаад дуусан мэдлэхгүй хэ нөгөө нэг хол монгол хүмүүс ч байхгүй тий. Зүгээр яг найзуудтайгаа байсан дээрс нь гадаа жуулчтай байгаа юм байна гэж бас жоохон огшцсан байж магадгүй гэж би бодсон. Тэгээ намайг нөгөө найзууд амар сумалдэ ш тий. Тэгээ яг тийм юм байна. Жуулчуд бол энийг тэр газрын entertainment байна гэсэн. Аа. Баяр хүргэе гэж бодлоор үстэй. Манай газар ороо гарсан гэсэн. Одоо дөрүүлээ ингээ гадаад явчихс чи өглөө 7 цагт ингээ буфет тоолоо хийжс нэг ингээ гаргаж ирээд бол ваа эдний бодол ямар гоё юм бэ өглөө ингээ бол. Тэгээ ингээд ярина гэсэн. Өглөө ийм гоё ихлүүлдэй юм биш үү? Жохон ийм юм байх юм бол жохон нэг согтуу байсан чи тэр чинь яг нэг урлагийн ийм байхаас нэг тийм хөгжмөгжөө мэдэрсэн харагдана шүү дээ. Бүр нэг ингэж мингээд болоход бол тээ. Ингээд талмаарсан ч гэсэн ингээд зайнгээ юм бүр дуугаа бүр яг сүнснээсээ доолж байна тээ. Гэтэ нөгөө бид нар чи гадаадд байхад бид нар ч гэсэн нэг юм гадаад хүмүүстэй ингээд гудамжинж авчаад дуулж болох нэг тийм сонир санагдв шүү дээ. Монголд л гэхээр нэг юм жоохон сонир хүлээж авахгүй. Одоо нийгмийн чинь тээ. Жоохон хөгжөөч юм уу тээ. Тийм гэтэ одоо жоохон хэдэн жилийн цагцны л асуудал. Манай үе юм ээж аваа үед нөгөө тайзан дээр л дуулах хөстөө ингээл тасалбар аваад юм урлагийнх ингээл ийм байга ийм л байх хэвээр байна. Тэгээ одоо энэ гой чөлөөт ийм өөрийгөө нөгөө илэрхийлэх гэдэг тийм юм чинь ойлгохгүй л хэвээр байна. Тэг би тэрнээс болж амар хямарсан аёо. Метроны хонгол дотор ингээд дуулаа зогч амар гой сонсогдчих. Чи өөрөө гол нэг юм акустиктай тийм тийм ийм хүнди цөөрэттэг учраас нөгөө нэг дуусан ч гэсэн нөгөө нэг тэр өөрөө эхотой тий. Тэг чи чинь телефоны эхо шаарддаг. Тэг чи байдэн штэ эхо дилей гэдэг хоёр юм тэр пүшн дээр чи байгаа шүү. Яг нууцэрүүлээ. Тэр бол зүгээр өөрөө гараад ирдэг тий. Аа ч гэсэн нөгөө байн манда дуулах ч гэсэн би ч үгүй дуулах юм шүү гэж боддог шүү. Яа дуусан дохот хүмүүс амирх дуулах нөгөө бас байна юм байна. Акустиктэй тий. Тэг усны юм орж ингэдэг хамаг тэр нөгөө мөөгийн дараа ичсэн штэ. Бараг тэр нэг юу орж ирэх гэдэг. Түн орж ирээд байгаа юм шүү тий. Наа ч ярина юм. Одоо энэ чирэн гоё. Энэ ингээд 60 бэлөө 65 мянга гэсэн ийм жижигхэн шилтэн. Дотор хэдэн шиг байгаа. Харин тийм. Тэгээ ингээд бодохоор нэг нь бараг 2500 төгрөг шиг болоод 2500 байна. Тийм. Тэр хөгжим хайрлцсэж лээ гэж. Хөгжмний нөгөө нэг тэр чин эффект гэж үүдэг тий. Дооч тэр төг авах хоёр над руу цалгаад нэг шинэ жил дээр чи ирээд ярихаар болоо тий. Би тэгсэн чи юу байдггүй. Хөгжмнийх нь хүн байдггүй гэсэн чи техник ч нөө ахгүй. За. Тэгээ би өөрөө бүлдрүг өгөөгөө өөрөө хөдлөх гээд ингээд болдгоо. Тэгэхэр нь мөн хүн шиг гойсон баг. Тэгээ би очиод ингээд нэг л юм идчих жоохгүй. За эн чи ингээд энийн нэн шүү. Хаан шүү. Сүчэн нэг voice show нэг дуу чин илээ. Бидний мэдх. Тэгээд чи тэр залраа ингээд аяа өгөл. Намаг за нөгөөтх нь би нэгэл яаж гэж болж яснаа л байж. Хөш эффект өгөр хэлж. Юу гэж битгэх за гэж. Ингээд нөгөөтх нь юм. Тэгээ би нөгөөтх нь ингээд жоохон наацсан болгож жоод яаж гэж болсон баг. Би тэгээ тэр залгыг батсан шүү дээ одоо зүгээр ингэж хилдэм үү эсвэл яг юу нөр тий би тэр замаа л нааш цаашаа олгож байгаа шүү дээ ингэж байгаа шүү дээ дуулаад эффект өгч гээд ингээд нэмэгдэхгүй байгаа шүү ингээд харахаар энэ үндсэн замаа оролдоо сууж байгаа шүү за энэ бүтэхгүй юм дуусах чи маш их л гэж бодсон баг тэрнээс чи бас эффект чи улаан цагаан ингээд орно мэддэгдтийн яваач би шал өөр болдог байхгүй том залуу жижиг залуу тэрнээс хамаарад энэ дууралт өөр юм өөрийнхөө онгоог нэг энд энд ярьдгүй би ярс шүү зарим газрын техникч нар бас дуустыг алдаг л да яг хөтлж явахт нөгөө нэг тий чин дууч буугаал газ эффект яах гэсэн шүү яг тэр микэн дээр нь ингээд хөтлөш яа баярлаа ингэ шууд миний яваад зүгээр ээ баярлаа баярлаа тий нэг юм
Make up хийсэн дүүр гэж хэлдэг шүү дээ. Make up-гүй царай хоёр шиг байхгүй яг айхан тийм. Яг дуучтай эффект чинь нөгөө эффект өгчөр их нэр make up зүучдэг. Ада бодцсонтай адил ингээ өөртөө ихтэй болчин. Тэнгүүд эффектгүй микрофон дэр чи ингээд бодоггүй нүртэл ингээл би хөөрхөн байна уу гэдэг таатай явчихсан. Гэтэл ихтэй одоо үзэгчд бас сонсогчд тэрийг ойлгох хэрэгтэй л дээ нөгөө. Та нар зориулаад студид бичиж байгаа ш тэр чи. Тэгээд миксинг гэж юм хийж байгаа, мастеринг гэж хийж байгаа. Аийн гоё тааруулж байгаа, хоолойг нь гоё наалдуулж байгаа, ингэж байгаа. Тэгээд тэр чин цомог болгоод чанартай сонсогч байгаа. Газар газрын та нарын очиж байгаа одоо жишээ нь юу гэдгийг Стжон өөр UG Arena өөр, эсвэл юм жижиг гэн манай асуурал шиг юм жижиг гэн газар өөр. Лонж өөр. Зориултын тайз өөр. Бүх юмний аппаратураас шилжүүлгээд дууралт нь өөр байгаа. Акустикийн хүртэл. Харин тийм. Одоо хамгийн гоё акустиктай газар шин дөөр цирк хоёр гэл гээд юм бэл юм. Бөмбөр байх гэсэн мэн. Зөв. Ингээд дуучин ингээд ойжох хэвээр байна тий. Тэнгууд ийм дөрвөлжин ийм шох үзүүр их байх гэсэн мэн дуу сориноор бусаж ирэх байл тийм алга болчихтой. Тийм аа. Бөмбөр байх гэсэн мэн ингээд оогоод гоё. Бүхий өргөө гоё. Ялангуяа нөгөө нийтийн дуучид бүхий өргөө тоглолтөө хийгээд байгаа чинь тэнд гол нь дуграад сонсогдоод байгаа учраас хийгээд. Тэгэхээр аливаа дуучдыг ямар нэгэн арга хэмжээнд дэр ирээд яг тэр цомогшгүй болдуулна гэж хүлээх хэрэггүй байхгүй. Тэрийг бас ойлгуулахгүй бол аа энэ дуулдгүй чаддгүй гэж бас жоохон буруу ойлголт яваад байгаа. Тэгээд үнэ шүү. Манайхан тэрийг бас яг энэ яриан дээр бас даширм үзэл. Чи одоо жишээлбэл эдний тайз ч юм уу те энэ газрыг одоо энэ одоо нөгөө архитектур ам те энэ булан үндэсгэн хаана нэг бүр юм хөглөдөг юм хөглөгч авчирч тавьж байгаа. Одоо хөгжмийг те намыг энэ дэшээ тавих хэрэгтэй юм байна. Одоо тий шингэнэ энэ талтад бай баруун тийш ойлго зүүн тийш ойлго яг хөглөөд хаанаас сонсвол илүү зөв дуурах уу хаанаас сонсон юм зөв дуурахаар болтол ингээд заалыг хөглөдөг байхгүй хамгийн төгс хэлбэр тавьчих юм байна те тэр заалыг хөглөн гэдэг чинь ийм нэг юм чичг ийм сонин нэг юм нэг ийм хоёр юм авчирч тавиал энэ тийм тавиал ингээд нөгөө хаанаас сонсон тэр урдаас гарч хөгжим яг нэг жигд хаанаас сонсон жигд сонсогдохоор тэр өнцгөөс сонсоход яг адилхан сонсогдохоор бүр хөглөдөг тийм юм манайх нөгөө нэг ойлгодгүй ш хойно байгаа хүмүүс өө сонсогдсонгүй урд байгаа хүмүүс ямар чанга юм гэдэгтэй нөгөө газар нь зориултын биш бас хөглөгдөөгүй ч юм уу тийм газар нөгөө хөгжим ингээд сарнаа алга болчихдог ч юм уу тэр юунд манайх тэрийг ойлгох юм лээ Европ явж исэн чин хатаан сисигийн ордны ардтай амар том хөгжмийн фестивал болохгүй 50 м дутамд ингээд каран тавиад яригчвэл тэр 50 м тэр амар тий тэгээд ингээд яг коррекц хийгээд ингээд дуурахж байгаа байхгүй төв тайзан дээр нь бол ингээд байгаа. Тэгэхээр наашлаад ингээд хойшлог тусам. Тэгээд тэрэн дээр чинь тэр дилей гэдэг юм ашигладаг. Бас олж мэдлээ. Тийм, тийм. Хамгийн урд дуурж байгаа юм 3 секундын дараа ард дуурах, дахиад 3 секундын дараа ард дуурах. Тэгэхээр бүр тэр 200 м зогсож байгаа хүн, тайзны урд зогсож байгаа хоёр яг зэрэг яг адилхан сонсохын тулд тэр ингээд саунд инженерүүд дуургаад ингээд чеклэв. Тэр чинь бүр хичээл алдаг. Тооны хичээлээр бүр ингэж бүгдийн заадаг. Яг тэрийг бүр зүгээр шүтсэн. Яамаар хийд юм бэ энэ шоу? Тийм, саунд инженерүүд чинь яагаад юм манад л байдг болохоос шүү. Гадаад бүр саунд инженерийн сургууль өгдөг, математик боддог те тэр дилейг те ингэ давтамжийг тэрчээ 3 секундын наан цаанд дуурж байгааг яаж нийтүүлдэг тэр чинь цэвэр аанаас толгой. Математик дээр бас физик нэмэгддэг юм билэ. Монгол айгуу салхи ихтэй газар, тал газар, задгай газар шоу хийхээр салхины дууг нь аваа явуулчихсан юм. Спикерээс гарч ийш нь. Надаа комедигэр хүмүүсийн энэд нь хийсэн алга болчихсон. Харин хорд ирэх хийх амар хэцүү. Бидний панчлайн хийсэн. Тий, бидний панч хийсэн хүмүүсийн энэнгүүд энэд нь бохол. Та хэд бол яг ингэ дуучин айтын юм байна уучраас. Угаасаа энийг хэлдэг. Хөөе энийг юм байна. Угаасаа энийг зүгээр өөрийнхөө амраа салхи аваа явуулчихлаа. Яг энэ дотор бол энэ дотор бол алхаар байгаа хөөхгүй. Халж байгаа хөөхгүй. Алга малт гадаа зүгээр. Тэгээ зүгээр нэг open mic шиг юм байна. Комедиас арчаа юу нөлөөлөх төлөвтэй те. Гадаа мадаа. Би нэг комеди дээр тэгжсэн бохоо. Яг тэр акустиктэй холбоотой. Нэг газар ирсэн чинь ингээд ёо зарим газар чинь юм байт юм биш те. Ингээд тайзан дээр ингээд зэрэгцүүлээд спикерээр тавьчихдаг. Өөрийгөө сонсохгүй. Өөрийгөө сонсохгүй заа ингээд. Над руу ингээд монитор байхгүй. Тэнгүүт ингээд за би өөрийгөө сонсох гэж байгаа заа. Тэгээ ингээд аргачлаад урагшлангууд гэрэлд оронгууд нөгөө нэг микрофон нуулаад заа. Тэгэхээр аргачлаа оронгууд нөгөө би гэрэлэнд ороо. Гэрлээсээ гарчаад тэг ингээд яахан мэдэхгүй ингээд ойлуулж яснаас ихэд харанхуу дээр миний комеди орохгүй бүр яж баахаас охтуу барилгач нар би бүр хөгөөж барилгач барилгач гэдэг юм билий хана яа наушлаа хана битээ бас нэг барилгачтын байраар очиод бас задгаа хээр тайцас бүр хээр юм уу алаад үу гэсэн чинь уу сонсогдгоос салхитай гэхдээ хүмүүс л ингээд сайхан хойлоогоод байдаг тэр би яриад бас хана гараад ярьж исэн чинь сонсогдгоо хайртай гэхэл ингээд төхөөд идэх байхгүй тэгээд ингэж нэг нь бүр төмсгнээс нь татц чангараа Ich war trotzdem. Ob das
Тэгтээ гадаа ер нь хэцүү. Дуулахаар ингээд салхилн тэг төрч нэг ингээд ингээд нөгөө яг өлтөө орчин шиг байгаа агааргүй амар салхицалах хоолой мангар хурд өвчт. Тэг нөө салхины өөдөс харж дуулдаг уу? Хэрвээ өөдөс салхилах ч юм энэ талаас салхилж байвал аль болох эсрэг зүг рүү харж дуулдаг. Ингээд хамш. Ингээд удаан 50 байвын ярддаг хүн л юу юм хөөстэй гадаа. Амар өвддөг даа. Би мэж айгүй хурдан ярддаг болохоор гадаа зүгээр миний үг бүр хийсэн. Бас нөгөө нэг зааланд байгаас хоёр дахин энерги зарцуулагддаг. Ямар ч хүн та нар ч гэсэн комеди хийхэд одоо нөгөө зааланд байгаас илүү хоёр дахин илүү эрч хүчтэй байх бол гадаа байгаа зэрэгтэл дотор байгаас шал ондоо. Тагур уухгүй. Би айгүй онцгүй хийгээд өгцөм. Оо наа. Тий. Баярлалаа үзэжтэй. Манай зүүд нь уугааг багцсан. Юм бол би бол уугаал. Манай юм болж уу голден модын 3 дахь байрлаж байгаа Асура Паул Аунжас хөрж байна. Манай энэ удаагийн сизонтэй хамтарч ажиллаж байгаа. Тэгээд өнөөдөр гоё амттай хоолтой гоё уух зүйлтэй. Ялангуяа сая чэрийг харсан биз дээ. Энэ чэрийг та нарыг чухал эндээс бэст шүү. Ирж коктейлийн уунгаа бас идэж үзэж болно. Тэгээд манай Асура Лаунж болохоро тэр бүр юм гадуур байдгүй нарийн нандин уух юм. Гэтэ одоо ингээ харж байгаачлаа. Оо тэр дээр юу вэ те? Тэр амин. Оо тийм тийм тэр яг тэр ч айгүй үнэтэй гэсэн те. 4,500. Тэ. Яа тий гэдэг. Маш авар. Булдог гинэ. Энэ юм сонирхолтой юмнууд байгаа. За тэгээ та нарыг сонирхоор нэг дүр хэсгийг ингээд өндөрлөлөө. Хоёр дахь хэсгээр бид бүхэн тоглоом тоглодог. Тэгээд тоглоомын хэсгийг болцъя. Юм бол жой үргэлжилж бай. Хоёрдугаар хэсэг тоглоом тоглоно. Мэдээж drink game тоглоно. Drink game энэ удаагийн тоглоомын нэр коктейлний хаан. Аяа. Манхэттен гэж коктейлний коктейлний дугаараа гамчин. За оюу болохоор хатан хаан л болно тийм ээ. Хатан бас хаан. Дүртэй итгээдээ болох гад чичирч чичирээ. За ингэнэ. Тоглоомын дөрөвийг танилцуулна. Надад яг бүтэн шошин үзэр байна. Тэгвэл 13 тоглочихо. Оо тийм хадлуулцсан тийм шүү дээ. Дүү тоож байгаа. Багсаа унтраач яа нэг 13 явчих. Бол нь шүү. Зүгээр цүнх юм. Ингээ. Оо, цүнхөө дуралахгүй. Хаан гэдэг учир нь юу вэ гэхээр хөдрөн дотор дөрөв ноён байгаа зэ. За тэгээд коктейлний хаан гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр би одоо ингээд хөдрийг тараагаад ингээд би дөрүлө оролцсон. Шийдэглээ угаасаа л биелүүлэн зэ. Нэг гэн тоглоё зэ. За. За тэгвэл за нэг тоглоом хоёр тоглоом эхлээд бас харин энэ тоглож өгөөгөө тоглоом. Эргүүлээд ингээд явж идэл хамгийн ихний ноён гарсан хүн коктейлнийхээ суурийг сонгоно. Суур нь юу вэ гэхээр ямар алкогол вэ гэж байгаа. Виски юм уу? Джин юм уу? Водка юм уу? Алкогол сонгох юм. Угаасаа чи коктейлний суур нь алкогол. Коктейл болооч л юм. Коктейл болохгүй. За тэгвэл хоёр дахь ноён гарсан хүн юу нэмхээ сонгоно? Одоо сайд дринк ин одоо тоник юм уу, сод юм уу, кола юм уу, жуус юм уу, ногоон цай юм уу, байх уу ч юм уу, whatever заая. Энд бэлэн байж байгаа юмнаас. Энэгээр надад зөндөө олно нөгөө сироп миропнууд байна шиг. За, за. А, вино ч юм уу. За. За, тэгвэл гуравт хүн нь дахиад заваартуулах нэг юм сонгоно заая. Боско ч юм уу, юу ч байдгийн тий. За, ингээд дөрөвт нь ноён гарсан хүн нөгөөтхөө уух юм уу. Аа юм шиг. За, тэгэхээр нэг тий. Нэгэндээ хайртай байх уу? Яг бол гэдэг болох гэдэг нь шний 3 ноён бол зүгээр юм байна тийм ээ. Тэгж ирсэн ч хамаагүй. 4 ноён зүгээр байна шүү. Ингэх юм штэ. Энд чинь муухай 13 ч гэдэг тасалгаа гар нь яваад байна. Над итгэдэггүй. Өчнө олон жил гэдэг нэг үрж хүлээх гэдэг нэг юу вэ? Ёссон юм шиг баамаа тийм ээ. Мухар сүсэг тийм ээ. Тийм мухар сүсэг. Үний тассан таслаагүй тэгэл ер нь. За суур. Тийм ээ. За хартаг багш нилээл хатаа юм сонгох та. За өөрийн стандартын дагав. Хай болоо авчраа тавьчих. Юу гэсэн. За. За юу сан. Тэгээ тийм амар хийхгүй шүү дээ. Нөгөө хийдэг хийдгээр нь л хийв. Одоо чи мөсөөгээ цантуулчих. 50 аваарай л. За тийм мөсөөгээ цантуулчих. Бас сайн сурж авлаа шүү дээ. Мөсөө хийгээд цантуулаа. Ямар амар ажилтай зах вэ? Сурж авлаа шүү. За ингээ. Та ингээ цан үсэж байгаа. Намайг уух юм шиг харагдах юм аа. Энэ апсинтлес тав юм байна зөв юм яа. Апсинт. Энэ яа дэ? Минт зинттэй юу юу? Үгүй ээ. Ногоон. Энэ юу юу? Урамсан чи амар. Урамгийн гаралтай л ийг. Илүү эндөр градтай л зинт. Тий. Пүү ёо ээ. Энийг ууж үзчихсэн үү? Ингээд үзчихсэн. Жохон хийгээд йотон тавиад юм зориултынх нь халбаг байдаг аахгүй. Тэрнэр йотон тавиад йотон гасаад. Йотон дээрээсээ хийгээд нүрсэн доош орчих нь штт. Йотон гасаа йотон ингээд астдаг аахгүй.
caramelized болоод хайлаа доошоогоо ороод пүнк гэдэг тэнгууд нь хутгачаа сап гэдэг дуудыг. Хаяа нэг одоо нэг бүр үнэхээр алын гэж бодсон үедээ бас сонирхол аягүй гоё шоо. Энд гэхдээ би 52 энэ таа ордын нэг юм олон олон давхар юм олцсон байдаг шүү дээ. Тэр нь ордог. Тэгээ ер нь бол яг өөрийнх нь тэр аргаар овол. Тэг яг хуу бүр яг Франц энэ таа бол бүр вид мэдтэй ингээд уухаар юм сонир ногоон хий юм харагдаж маргаддаг гэдэг. Яра бас байдаг. Да би шиг ногоон хүн гарч. За тэгэхээр би энийг сонгосон. За. Шивэр минь. Жохон байжгаад энэ энэ жохон. За санталтаа хийх юм. Санталтаа тэгэхээр би хий. За. За дараагийн ноён. Эхний ноён яа хурдан гарч ирэх тааж тий. Тий. За энийг шиг тавьчих. За лоо. А энийг жохон ингэ тавихгүй бол манай камерт бас харагдахгүй юм аа. Тий. За. За хоёрт нь байж байна. Аа. Үгүй шүү лөө. Иш шүү. А за тийм байна, тийм байна, тийм байна. За муугүй юм байна. За одоо юу нэмхий нийлэн те? Тийм. Цэцэн дээр юу нэмхий гэж. Тэгвэл юу яйл? Саяч юм бол төрлөд нь юу юу байгаа лээ нэмхийнүүд нь. За одоо надад нэмхий болгоч. За. Байх уу цай нэмчээ. Хүүе гэлч. Яаж тэ чи? Хамаагүй үсттэй чи. Хамаагүй тэ. Болно. За байх уу цай. Хүүе хин бүрээ. Манайха манай асуурынхын байх уу цай ойрхон бэлдээ. Шинэ хордлон морьлгонд орох үедээ гэж одоо гайгүй. За одоо доо тэр 50-50-тэй. Гэхдээ одоо хоёр хүн дээр чинь болохгүй үсттэй. Таны хоёр ноён нь шүү дээ. Тий. Танаас явь шүү. Тий. Аа. Одоо наач гур. Одоо наач гур. Ойлгосон. Хатан байсан. Хатаа. За. Гурав дахь ноён бол хамаагүй юм ачаа та. Тий. Одоо гурав дахь хамаагүй. Дөрөв дэх дээр л байл. Өө дурах. За, жатаг байна. Баян цагаан өөрөө уух юм болох байд. Хүн маань явчихлаа. Ээ, надад надад. Үгүй хаа. Үгүй хаа. Чамд нэг шээ шээ. Дээр өгсөн шүү. Ийшээ. Яг хуу цагаан өөрөө. Яа, би юу нэм гэлээ. Одоо юу чамаагүй нэмж байна? Нэм нэм тээ. Байх уу цай? Чатарга нь байна уу? Чатарга нь байгаа юу? Бага. За. Бүтэн чатаргын дусал мөсөл биш үү? Гэж таасуурууд бүхэн байж ахын тээ. Чатарга нь ч бэлэн байж ахи. Айрг байсан уу өнтөр? За, чатарга нь бэлтгэн байна. За. За, чатарга. Би 38 надад таарасаа гэж. Байх уу цай? Ой, тэгтээ дөрөвтөн чсэн тань дээр таарахыг үгүйсэхгүй шүү дээ. Яа тэгээ. Би чатаг яг гэдэг надад. Яа тэгээ чи ингэ тойрж явж байгаа юм чи. Хаа ингэ тэгэхгүй байх уу цай? Нилийн нэмгэрч шүү дээ. Ийм болчоод ноён гарч ирэхгүй бол нэг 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 заа идэх үү. Юу гэж тий одоо хаа. Хаа нэ зүү явчаад. За за. Наач амар нэмгэрээд л шүү одоо. Яа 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 яа. Тэгэх чи жоо удаан юм байна. Яа. Яа! Ой, өөрөө байгаад байна. Карма эс рид гэж байгаа. Яа, ямар амар ява. Энэ боолоосаас амар байсан. За одоо ингэнэ. Одоо ингэнэ. Эндээс халуун бас гаргаж ирээд. Байх уу цагаан найруул. Аа, баяраа. Баяраа энэ байх уугаа найруулж. За тэгвэл байх уу сайн найруулж гэв. Яг энэ нэг цаг мөчд бол. Одоо мөсөн асгаад. Яах ёстой вэ? Абсентнасаа. Контентээр байх удаа хийгээд мэдээвсэн шээ. За одоо бид үрийн зохиолсон коктейл. Тий. 45 яваад. Хүй тийм их яах юм бэ? 70 градус. Тий шүү дээ. Багсан дээр. За. Хүй 70 яв. За. Зүгээр тий гайгүй шүү дээ. Уугаад өгчихгүй ш. Энийг нөгөө нэг ингэж хийвэл яах вэ? Манай мэрэгчлийн асуурын партийн дээр ингэж шүү. Амман яваад. Энийг нөө холихгүйгээр ингээд дээр нь тогтоож хийж болох уу? Энэ шингэн болохоор болохгүй. За би тэгж чадахгүй шүү. Энд чинь мэдгүй байна. Энэ хими урмал нь яах юм мэдгүй байна. Энд чи одоо яг хүмүүсийн дэм чин доош чин үсттэй. Яхаа бүхнийхээ дээрээс дагаж байгаа юм байна шүү. За. За тэгвэл энэ дээр чацгана их юм байна тий? За. За тэгвэл. За. Йоо. Нүг халбаг дагуулж хийдэг тий? На чи бараг зүгээр дангаар нь бол хахахаар шүү дээ. Бараг бантын юм ааш. Өө би халбаа хааж үү. Амар ч. Халбаа хааж байх юм би халбаа хааж. Би бараг дотор ургаад байгаа юм шүү. За. Би яг таслахтай гайтай юм шиг тасалж байгаа юм. Негийг ингээд энэ чигтэй юу? Чицрагна. За чигтэй чигтэй. За на чицраган ч юм ба. За яг нөгөө нэг миний ярьсан түүх санаанд орж. Оо энэ ихтэй гоё яана. Хитүүлээ ямар гоё өнгө юм бэ сонгоовэ. Одоо байх хүн юм ихтэйгэр. Ой энэ аяг нь хагарчгүй халуун үү. Хөө энэ ямар гоё харагдана хараа. Зя. Янзаар болчихлоо. Амар харагдана. А? Тэ, одоо ийш нь хийн зүгээр. За одоо наа. Шууд дээр нь холих. Юу амар өтгөн гаргасан ш. Хөө тий эн чи сахарг болчихлоо ш. Одоо тий эн чи өөр амар чихэрлэг. Бас чихэртий. А тий. За. Миний халбаг. За халуун байхаа хэлв үү? Эн чи халуун болохгүй л дээ. За яг жоохон ингэ л хий.
Мөсөж эхлээд над ингээл байхурга мөсөж юм уу? За байж хав болон боо шүү дээ. Тэр мөсөж үйл аян хавхгүй. Гэвч я өөр класанд л хийчихье л да. Мөсөж жагаад. За ёо. Хүний юм уу амар дуртай байгаа зүгээр. Энийг андуура хийчихэ. Муухай санаачлахтай. Өөр заварсан юм болоо. За наа чи тэгэхээр байх ууных нь чанар нь унах юм байна да. За шинэ коктейлийн төрөл гарч ийн оо. Аа байх уу ихчээ нөгөө нэг. Биш та байх уу эдснүү саний нөгөө найруулсан коктейлээ. Мөнгө амар адилхан юм байна. Ини энийг бис энийг солиод өгчдөг гэж. Яа ямар муухай. Энэ бол мод ороод шүү миний мод. Энийгээ солиод өгчдөг гэж. За. За за. Байхунда сахар хийхгүйсэн тий. Сахар хиймээр байгаа юм уу? За доор яг говийн ууган. Энд жоо манийн байгаа шүү дээ. Яг тэр клер боталтай сахар шиг байгаа. Клер боталтай энд энэ үү? Энд ихтэй бүр зү юм болчихчих тараа. Энэ үү? Энэ үү? Нэг говийн шар гэж нэрлэе. Энэ говийн шараа. Шаргын гов гэж нэрлэе. Шаргын гов ч юм уу. Шаргын гов гэхдээ. Шаргын говийн ялаа. Энэндээ оруулчихаа. Аа тий. Шаргын гов. Аюу чамаг сахар хийгээд тийм нараа. Энэ үнийг барыг угалц гэж нэрлэв болох юм шиг. Говийн үнийг угалц гэж үү. Шуурга болдог тий. Багц гин шүү. Дээр нь цинхэр өнгөтэй тогтдөг юм байх гал юм шүү. За одоо яах вэ? Мөс. Тэгэл уу шүү дээ. Мөсөөр мөсч байгаа. За. Мөсдөө нөө юу? Мөсдөө ууя. Гурал мөс өгөн. Хөөе наа чи бүгд нь уухгүй ч дээ. Бүгд нь ууш зэлгээ нэг юм. Үу хараа таа бай. Шийтгэл бол шийтгэл. Хөөе наа чи яг мөс бичиж байгаа мó? Тий, бичиж байгаа. Огж мөхөхөө дээ түмбэн бүхэн. Шэвш. Юу? Нэрэн дэ шууд бичиж байгаа мó? Бичиж байгаа. Хөө аха мөс ийцэн мал одоо уу яа. Яа л дээ гэж. Бичиг бол юугаа хүний хараа бид гурвын нинжин сэтгэлээр хүний нэг мөсөл өгье. Болохоо. Юу гэсэн үг вэ? Анхнаас ямар мөсөлтөө мөсгөө гэж тохирсон юм бэ? Харин өнгөд үгүй болли мөсөө авлаа. Эн чинь угаасаа мөсөө. Анхнаас тогтоомын дөрөнгө чи 3811 юм. Мөсөл яраагүй байсан. Тий, харин ч бүр за за за. Харин ч бүр оюу өөр юмд хийх юм уу? Энүүгээр шууд уу. Ингээ шууд ууштын шоош. Үгүй нэг мөстөө өгчихөж байгаа. Олон юм байна. За үүд за. Би амсад үдий заяа. Тэг үнийг үлчиж байгаа юм бэ? Ууштын байвал тэгээд за хатуу ба сахар махар нэмсэн шүү дээ. Тэгэхээр зүгээр л чацарган байна аа. Тэгээд зүгээр юм найрка шиг байна. Шаргын говь. Айн өнөрт цанартай нөө. За. За, за. Яа, үгүй шүү дээ уухгүй. Ууштай залгилаа л ууш. Гэхдээ чи ихлэд амсчих. Залгилж болохоор байна уугүй юу? Үгүй, би байсан бол би уу. Үнэхээр би одоо тоглоом эрг хүний тоглоом хатуу. Явнаа, явчих шít. Амир нөө. Гэхдээ энэ яг хөө зүгээр Чанаа шир бол их болж байгаа. За, за уучлаарай. Яа, найс ёо, чамайг бодож сахар нэмсэн нь болсон байна. Тэгээ юу гэсэн үг юм бэ? Та наар. За, урдлаа. Бүгд нь уугаадах юм. Энэ метраж яваад шүү. Үнтэй хамаг пилонгт. Би цаг. Яа. Нэт юу гэсэн үг юм бэ? Энийг ингээд алкоголоо асаад нариулаад өгчгөл дөө. Чамайг. Гүй. Яг энийг оруулаарай. Ийм муухай хүмүүс шүү. Аа, хүмүүс харчаа шít. Ноо, тий. Тэр санаа юм тий. Тэгэхээр сарчага сайн уу юм бэ? Би өнгөрөөд уух юм ба тээ. Охтууд те ингээ яг эх хүний тоглоом те нөх хэлсэн амд өрдөг. Би сүулт тэгээд нөө эхтэй найзтайгаа тоглоод гарсан уу руу очив. Тий. Хав галуун савнаас гарч ирээд. Эхний усыг бол гайгүй байна уу. Сэтгэлсээ бүгдөө толгочээд. За, Манхэттен дугаар дээр ингээ өнөөдрийн манай юм олж ууй. Энийг яг коктейл гэдэг юм олж ууй коктейл гэж нэрлэж байна. Катлаад яг юм олж ууй коктейл. Яг байх хүн дээр энийг хийсвэр бай алахгүй юу? Шууд ингэ байхгүй гэд найруулсан байхгүй. Усаар илтчих. Ээ. Зооч зооч дүү. Сумлаад хараа. Ингиж амталж оо наа чи явахгүй шүү дээ. Коктейл амталж юм уу? Айгуу гоё юм даа. Яа гэдэг амир нэг нэ шахаа за ууч мууч болоод наа. Одоо одоо яг нөгөө тэр нөгөө орон байрны харигтлал орох гэж байгаа юм шиг юм яриад шүү дээ. Загаад завч тахиж байгаа юм. Чанга байна хаа. Мөсөө нэмчих. Доошлох тусмаа ер нь чангарч байна. Мөсөө нэмээ шингэлчих. Тэгээ. Энд чи сая тэр амир сагтай байж байгаа. Сайн доошоогоо нөгөө Сэнтэн доороо ирэх болчих. Аа, сахарасаа хутгагдаа гэм болов уу? Сайн наа чи зүгт амар чангалчих. Одоо гоё цэцгэрний ундааш болцсон за. За гэж байна. Дараад ямаа ярьж ярьж бид энийг уучна уу чи. Шийдгээр. Дуусахад болоод хаосан гэж. Одоо асуудал шүү дээ, тий. Тий. Цэцгэрхэн гэж ааш шүү дээ. Ярьж ярьж. За явж л байна шүү дээ. За за. Одоо ундааг уу. Энэ үрээд үгээгүй яах юм бэ тэр усаараа. Амсгал амсгалтай. Үгүй ээ юм аа, юм уу юм аа. Гэхдээ энэ яг чатгаа. Гэхдээ энэ яг зүгээр амсгад бол тийм амар хүн дэшээ. Ингээд доошоо балгаад эхлэхэр бол мэддэгдчихэ. Ингээд манай тоглоомын хэсэг хата тоглоом. Тий, хата тоглоомын хэсэг өндөрлж байна. Гайхалтай юм болж үргэлжлүүлж байна. Тараагийн хэсэг гэртээ туршилт үзэхээр.
Бараг доорн бараг гэлтэй дуршиг хориглох юм. Гэхдээ энэ юу нэг яг гарын доорх мэтээр амрах юм. Баах уу байгаа байгаа гэж зүрх нь байгаа. Дэлгүүрээс авчин тий. Тэнт оронд юу ч үйлж болно шүү дээ. Тий. Айх хийсэн шүү. Яг энэ охин мохонтой байгаад үнхээр эвгүүтээд коктейл уу гэвэл хүн аргал коктейл юм байна. Үнсэ. Шаргын говь чиглүү тий. Юм болж байгаа гэдэг. Ялла гэдэг юм шиг коктейл. Ялла. За чацраг биш чацрагнаа талд гэж өгмөр юм байна. За. За за за. Ингээд сая мөнхөш тэгээд энэ л та нөгөө шахчих ингээд тэр талаар өгч өгдөгөө амар гоё юм ярьжсэн нэг өөрсдөө тэр цууч хууч хөө. Яа хэрвээ ингээд тоглоом тоглоод ууж муух ч юм уу те нөгөө шийтгэл нь юм шүү гэх үед зөв шахахаас илүү зөв нөгөө шийтгэлээ биелүүлчих хэрэгтэй байх гэж би боддтой нэгт тийм нэгэнт тохирж байгаа. Хоёр дахь юм бол бүр хит согтолттой үед тиймэрхүү тоглоомноос нэрээ татцсан дээр өөрийгөө амар сайн контролдод мэдрээд за би болцсон байна уудаг тоглоомоо би орохгүй ч юм уу те а хэрвээ зөв хафан байгаад ингээд ийм тоглоом байна орно уун муун гэх юм бол би хэрэг байгаалаа би юу уух ч байгаалаа хэр доодтай байгаалаа гэдгээ маш сайн тооцоолж тоглож байгаарэ гэж хэлээ да. Тэр шахалтын асуудал яг хоо ер нь бол нэг зөв юм биш л гэж боддог л да. Жийм бид одоо ажлын хамт олон инженер орлоо гэхэд заавал одоо те ингээд бүр хідэн тойрог гэдэг юм хэвээр байна шүү дээ. Таргуул гурван муу байна тэр тийм болсон. Тэр үүштэй биеийн байдал мэдэл нь ямар ч хэж болж тийм зөндөө бол нэг кейсүүд байдаг шүү дээ. Нэг шахалтаа л яаж үү. Хилээд ингээд заавал нэг юм манахны нэг юм сонин заяа ажлын байгууллагаараа ууж байгаа ч гэсэн нэг гэхдээ би уухгүй ангууд нь за энэ сүртэн ганц удаа гэж. За тэгээ үжил. Гэхдээ би ингээд эмчилгээтэй авахэр ямар гэнгүүт заавал тайлбарлана. Тийм заавал хамаг тэр ийм ийм юмний ийм ийм ууж байгаа. За сүртэн шүү дээ. Би ч гэсэн тэрийг тэгээл үдцэн тэр үдэ ууж л байсан. Би ч гэсэн тийм асуудалтай л баг. Тэг яах ч үгүй гэдэг нөгөө хов хүний сэтгэл зүйн өөрөө уумааргүй байгаа. Тэгээ нөгөө алкоголоос татгалзах гэж нөхцөл байдлыг ам хүндэтгэхгүй байхгүй юу? Гэхдээ заавал уулгаж өөртөө адилхан өөрөө бол ингээ гоё яваад байгаа байхгүй те ингээ гоё ингээ дөнгөж хаалж малцсан те ингээ гоё байгаа яг нөгөө талаасаа гоё байлах гад ингээс өөр шиг ингээ гоё байлах гэж шахаад байгаа ч юм шиг те хатин нөгөө талаас нөгөө хүн яг юу тохиолдоод байгаа ингээ харгалзан үзэхгүйгээр ингээ өөрийнхөө үзэл бодлыг тулгаад байгаа юм шиг санагддаг л хаа амар тийм та нар яг спиас ажилтаа л байсан шүү дээ юу гэж аа нөгөө яг ингээс ярьсны хажилт те надаа ноё ирсэн бол би Би яг би үгүй юм тоглоомд амар юм шудраг юм шууд гусан л шууд гусал байсан юм аа яа одоо тэрийг өөр амар зүвдэг чинь үгүй шахах бороо гэж өөрөө ярьсан ажлыг шахуулсан шүү дээ шахах биш ахгүй чинь нөгөө тоглоомсоор тоглосон тоглоом учраас тэгээс зэр баярагийн ярддаг түүхтэр жигсэн өндөндөө байжсэн гэж байна шүү дээ тэр залуу жигсэн тийм байдал хүрсэн биш магадгүй анхнаас авахгүй гэж яах вэ ангийнхан ч юм уу үчи өө мөөг ингэ заваарсаар агаад тийм өөр сүлдө өөрөө л ичих тэр байдалд байгаа тоо. Гаднахан нэг юм шиг одоо гадуур нэг юм байгаа да. Би тэр 2 3 газраас сонсож илсүүлэх гинүү нэг юм явдаг. Илсүүлэх үү? Тий. Одоо ингээд нэг шинэ хамт олон шинэ ажилд орох. Аа, тий, тий. Ингээл ийм аягаар арилж юм уу? Тэгэл тий одоо зангийн танилцуулга газар. Тий. Танилцах үдшилт шиг юм хийдэг гээд. Мэдгүй тэр зан тань гэдэг чи одоо хүн болгон өөр өөрөөр сутталтын төвшөөр өөр хэрэглээний төвшөнг өөр өөр байгаа шүү дээ. Тэгэхээр нэг тийм яригддаг. Би энэ шахах дээр бас айгүй юу байдаг юм. Үгүй л бол үгүй шүү. Хүн өөрийгөө мэдж байгаа. Сэтгэл санааны гутралтай асуудалтай явж иж болно шүү. Өөр асуу өмнөхөө өглөө юм уу? Сүт нойргүй явж ирж байгаа. Тийм нойргүй явж ирж байгаа. Сотчоор байх юм бол. Тэгэх юм бол өөрийгөө контролж чадахгүй бол цэсн зүйлэн ааш аваар гарна тий. Тэгэхээр өөрөө л анигаа нор. Яа шахалтыг бол дэмждэггүй. Тэгээд надад тохиолдсон нэг юм аймаа шахалт. Угаасаа шахуулна гэдэг юм дээр банкныхан. Ер нь банкны салбарын аймаар уудаг. Тийм. Ягаад юм бэ? Айггүй сайн уудаг. Ер нь л тавд галгасхгүй гардаг хөөхгүй. Бэйсэн намайг банкнд ажилтдаг хөөт одоо ямар болсныг мэдэхгүй. Одоо бол залуучууд айгүйх арх юу аха болцсон л гэдэг лээ хэрэглэгээ болцсон. Илүү гоё дугаартай лээ. Ийм шиг санагдаж. Тэгсэн чинь тэнд болохоор бид нэг тэмцээн болоод манайх ингээд бүр группийн тэмцээн болоод 4 5 компани орж байгаа байхгүй. Тэгээд манайх банк алт аваад цом өргөөд. Тэгээд надад зайлшгүй ажил байгаад би нэг өөр тийшээ эбахийн юу руу явсан байхгүй. Нөгөө левел гээд ажилладаг байсан шүү дээ. Инх тайм найруулгын ордны арт. Тийшээ нэг ажилтай байгаад очиод буцаад ирсэн чинь Нөгөө нэг өдржөнгөө сагс тоглосон хүмүүс ч жоохон өлсгөлөн байж байгаа. Шууд after party банкет руу ороод нийллээ алчиж. Ингээд ирсэн чинь нөгөө намайг яг нөгөө торгоно гэдэг дэр. Би ч нөгөө машин дэрэгт яваад цоо ирвэл яваад машинаа тавиад. Ер нь бол уух гэж очиж байгаа л дээ. Ачаа цом авчихсан юм чи. Машин дэрэгэ тавиад би юм хайха бэлтээ. Тэр үед бол гоё юм тайлагч майлагч гоё юмнууд байсангүй. Тэгээ шууд очиод. Тэгсэн чинь яг за ороо шахуулна. Тэ хаашаа алга болчих 2 3 цаг алга болчих шахна гэдэг юм мэдээл орсон чинь юмр үйл явдал болж байгаа гэсэн чинь багаараа
тойрцсон манай юм алтан медалийг хийсэн юм. Архины бокал биш э пивний бокал гэдэг чинь 05 таа. Тэр бокал нэг шил архи ингээд яг бүгд хийцэн. Тэгээ манай эхлэлд үрцсэн. Тэгээд ингээд тойроод багаараа зогсчихсон бохоо. Тэгсэн чинь яг манай баг байж таарад өмнөх багууд тгсэн гинэ. Тэгээ секунд харсан гинэ. Хамгийн богино хугацаанд ингээд багаараа тойруулаад уусны нь оо шагнана. Бас тэнд нэг юм after party-ний тэмцээн л болж исэн байл та уралдаа. Тэгээ би яг таараад ороод ингэсэн чинь лоожи анааша маша гэж маа гүст захирал тэгэл тамгын захирал гэж би 3 чөлөө 4 хүний доор зогсвол. Тэгэл ингээл хүмүүс ингэсэн. За одоо эднээс намайг шахах ингэн одоо би болж байгаа бол 1 2 3 гэдэг 4 балгаад ирэх дээрээс нь ийм ирэхээр нь. За баярлаа. Бүгдөөрөө амжилт хүсье. Доор агаа хүмүүс уучлаарай гэж би бүгдийг ингээ нэг амьсгаар уучихгүй юу? Аха. Угаасаа шахах юм чинь. Тэнгүү тэрнээс хойш намайг хүмүүс шахаха болчих жоо шүү дээ. Ойлгомжтой шүү дээ. Нүдэн дээр нь тийм арх ууцсан юм чинь. За ойлгом болцсон гэдэг. Тэгээ манайх 7 секундэнд дуугаад авдар арихаа шагнууллаа. Шагнал. Арх уугаа шагналаа. Яа. Гай. Тэгжээсэн. Тэгээд тэр чинь одоо жишээ нөгөө талтаа ингээд надад ийм тийм прешэр өгж байгаа байхгүй. Би тэр олон хүнд ингээд таарч нуу молон шахуулаад уувал бүр тэрнээс долоон доор юм байна. Тийм шүү. Тэрний хооронд ийм тэрнээс ингээд тамп гээд хинч дамаа дахиж авахгүй надад тэр талаар нэг ч яриа ярихгүй. Нүдэн дээр чинь би ууцсан. Окей. Гэж нэг маргааш нь яасан. Эсвэл оройн тэгээ оройн DJ хийсэн. Тэр партинд DJ жоох те компьютер дээрээс хөгжим тавиал жоох юм гэхдээ тэгж байж байгаа юм. Гайгүй байсан юм байна те. Тийм тухайн үед нөгөө энэ элег дүүрэ мүрэ ч гайгүй бүх юм ч гайгүй амар шингээж мөнгөд гэл байсан шүү. За та хэдээс би нэг асуулт асууж байгаа. Та хэд нөгөө нэг ууд сурах гэдэг юм жийл байх хэвээр. Одоо нөгөө соёл гэхээсээ илүү сурах даах чи тийм үү? Банкны бэлтгэл амжилттай өмсөж байгаа шүү. За ингээд ихэр нөгөө үзэл бодлоо өгөө ингэж байгаа юм. Би бол одоо жишээ нь виноны дугаар дээр ч өмнө ярьсан. Охтуудтай ингээ вино санал болгоё гэж 13 4 хүрэхээр нь ирд. Сонирхууллаа. За миний охин вино гэж ийм байга шүү. Усан үзмнээс идэг. Сохтуурал хондааны зүйл. Тэгтээ ингээ уугаад үз. Одоо ингээ та нар найс доктор ингээ ууд амсаад үз ийм байдаг. Тэгээд ингээ жоохон ийм сонирн болоод ингээ говьж дайвад ирэл болцсон гэсэн. Шууд тэр үед аавруугаа залгаав нөчж авъя. Тэ? Ийм байга гэдэг. А тэгэнгүү тэр чинь ингээ дасгаад ингээ би түрүүн бүр ихэнд хэлжсэн шүү. 20 дахаар ингээд хүмүүс сонирхоод улам тэмүүлээд идэг аа. Одоо жишээ маа тоглолтнууд дээр өдөрш комеди тоглолт та бити бичлэг хийгэрэй гэхдээ те ингээд нууж муугаал ингэж юм гэц утсаа байж маяг. Харин тийм. Тэр менталити дээр тоглох гэдэг. Билэн ингээд хэрэглээд үзэг. Харин тийм. Сонирхоод үзэг. Ингээд сул тавьчихаа юу нөхөд. Өөрт нь зохох юм байноу, зохохгүй юм байноу, таалагдж байна уу, таалагдахгүй байна уу, үзэх хэрэгтэй байхгүй. Тэгэл за тэгээд ирээ чи ингээд баян хэрэглээд ахаар ч юм бол хүн юу гэдэг. Банк л өдөр тутам тийм 2 glass of wine уул нь бол дэлхийн эрүүл мэндийн байгууллага 1 glass of wine-ыг 125 мл төрчээ. Одоо виноны glass нь ингэж хийдэг. Зүрх суцсанд айгүй сайн гэдэг хэрэг. Цусны эргэлтэнд болон зүрх суцсны үйл ажиллагаа. Тэгэхээр эмчилгээний журмаар тгээ ууж байгаа бол тэр чинь өдөрт нёгийг уугаал, нёгийг уугаал, нёгийг уугаал гэж байнгын бэлтгэл амжилттай үнс нөгөөд чи яг л ийм одоо нөгөө чехүүд чих те чехүүдэд өвөө эмээр өглөө 730 мл пи уутан сууж болох юм чинь. Тийм тийм. Гэхдээ яг тэгээ нэг пивиг бол уугаад тэгээ нэг их олхиг уу амшиг. Нөгөө нэг юм юугаа авдаг. Аа. Ирч хүч авч. Нүрс юу вэ нэг хөлттэй нүрс авдаг юм. Пивийн дотор нь. Пивар тийм буудаар. Тийм буудаанаас эсгэж гаргацсан органик зүйл байгаа учраас. Гэт ингээд зөкстэй юмнууд ингээд ингэвэл байна. Гэж л боддөг ш. Сурна гэдэг чинь би тэр болох гэж байна. Би яж ирсэн юм аа. 18 насныхаа төрсөн өдрөөр бүр анх удаа амьдралдаа уугаад тэгтээ тэрэндээ бүр амар уугаад яг 50-нд циркэр ажиллажсан байхгүй. Тэгсэн чинь нөгөө нэг 20-ийд орны циркчд нэг зочд бодлоо байгаа шүү дээ. Тэгээ дандаа нэгнийхээ төрсөн өдөр мөдрийг нэг давхрынхаа юунд нь ингээд фүтэндээ нийлж хийдэг. Тэгсэн чинь миний төрсөн өдөр чинь 3 сарын 11. Тэгсэн чинь нөгөө нэг 3 сарын 8 тэгээ цэргийн баяр 11 тэгээ тэр бүх маань нийлүүлсэн. Тэгээ тэр үедээс нөгөө нэг бүх амар олон хүний төрсөн өдөр давхцаад яг миний төрсөн өдөр бүр нэг амар нэгжилсэн болохгүй. Тоглолт моглолтод яг амралтын өдөр таарад тэгсэн чинь нөгөө нэг 22 орны улсууд чи бүгд өөр өөрсдийнхөө улсуудаас нэг амар амар юм даагаар саяны баг 70 мал 50 чи 68 градус градус бүр амар амар гарч ирээд тэг хамгийн амар тэр нь уучраа мэдхгүй ямар ч тийм юм байх бартендер дэр байхгүй бүгд ингэ жангл гэж ярьдэн шүү дээ тэ янз бүрийн юм хольж мөлөд архинууд оронд нь хольж мөлөд тэгээд ингэ дээр нь ундаа мундаа хийгээд зарим нь ингэ тус тустай байгаад байхгүй пимифт ойлоод тэгээд тэгсэн чинь төрсөн өдрийн эзэдтэй уулгаал тэг таарсан гарууд нь шахаад байсан ихэнтэй бол Аа нэг хэцүү орж исэн бөхгүй. За архиж нэг юм байт юм байна. А сүулдэ ингэ жоохон манарч ирээ. За анх удаа юм. Анх удаа тийм. За окей. Архиж нэг юм байт юм байна. Сүулдэ жоохон согтлт ингэ л мэдэрч байгаа бөхгүй. Жоохон гойж байвал яриа мэрэ хил мэлдэр байл те. Ингээл зохмог хүндрэл гадаамаараа ингээл зогссон чинь
Элчиг ер нь янз бүх хүмүүстэй юм юм ярьж мөрөл те. Нөгөө хүмүүст гэл амар гэл дагуу санагдал уугаалаас нэг арч би шатан дээр хөвдчихсэн. Дахиад нэг арч би өрөөгөө явчих. Тэг чи ингээд манай өрөө 3 давхарт байсан. Ингээд нохош дөрөө үлдэж ингээд шатар гарч ирсэн санаж байхгүй буфетнэсээ. Тэгсэн чи би ингээд яг нөгөө өрөөний байрлал чин дээд давхруудын адилхан байдж штэ ингээд зохион байгуулалт нь. Тэг чи би 3-аас итрэ 4 давхарлоо яг миний орны байрлалд тэг нэг Вьетнам охины орон дотор ороод би хөвдчих. Нөхөн хинч явахгүй. Нөт гаш авчих гэж. Тэгсэн чинь нөхөр нь орж ирээ боо юм болоод. Би ингэж би мэдхгүй ингээд согтуу ингээд ороод ирвэ. Яг өөрийнхөө оронд орчихно гэж таад. Тэгээд тэр чинь боо юм болоод. Тэгээд тэрийг ойлголцоод. Тэгээд орондоо ороод унтчих. Тэгээд нэг харсан чинь би ингээд бочхи мочхи тэрвэрсэн жах шиг мэдхгүй. Тэгээд тэг хүн чинь ялсан биш. Тэ боо. Яг цаг хугацааны аяллалсан зөө. Тэгээд бочхи тэрвэрсэн. Тэгээд нэг харсан чинь ингээд жоо ярахад муухай. Гэтэ ингээд хамж момод ингээд цэвэрлж байгаа байхгүй юм. Үчээ тэгснээ бас цаашаа бай гэж ингээд хамж байгаа. Тэг анцаараа юм хэвтий. Тэгснээ ингээд би шууд усанд орно гэж юм. Гэтэ тэг санаад байгаа байхгүй. Тэгснээ шууд нойлын хаалгад тэгснээ баг хувцтайгаа шүршүрд орж морсноо. Шууд нойтой хувцас хатааж ийн гэснээ тайлангуудаа ингээд балкон дээр мөшгснээ тавиад тэг ингээд өглөө ингээд сэрсэн чинь би яг архины ортолгонд орсон гэдэг юм битсэн. Тэг 50-ны юм би 14 онсон цай. Бүр 14 онсон шүү дээ. Амир амир тийм хятадчтай тийм юунад тариад. Тэгээ би тэрнээс хойш яасан бэ гэхээр одоо ашигтай хордлого гэж би бодод байхгүй. Нэгсэндээ өөрийгөө залхаан зэрлүүлсэн. Тэгээ хоёрт амир ашигтайгаар залхаан зэрл. Тэрнээс хойш би ерөөсөө алкохолыг ууч гэдэг бодол төрөөгүй. Яг алкохол л ингээд ойрт алкохол байхгүй зүгээр үнэртээ бас төрчихдэггүй юм зэрэг. Бараг жил үнэрийг авч чадахгүй. Яг таамаат болсон юм шиг. Алкохолны нэг тийм нэг спиртний нэг жоохон үнэрэд чи. Тэрийг ингээд жоохон үнэртэнгүүд шууд ингээд толгой бүр ингээд амар ингээд хатгуулж өвдөөл амар дотор муухаараа бэлбэгнэл тэгэл тэрнээсөөс за эхэндээ бол би ингэж шаардлалт юм новшин байдсан багтаа гэж бодсон чи хүмүүс наа чи яриа шаардлалт гэж байна гэх. Тэр чинь бол гүн хордлого байна. Тэр ингээд босч явахсан чи би ингээд миний хөл ингээд мдэг болоо би унаадсан гэх шиг. Ирүүл болсон юм. Амар юм. Тэр бүр ингээд нүдээ ингээд хөдлөн штэ. Нүдээ ингээд хөдлөөд одоо ийшээ хөдлөнгүүд яг нүдний ард ингээд нэг савхцооцсон юм шиг тархин дотор ингээд зураад ингээд зүсээд байгаа юм шиг санагдаад ингээд нэг лазер сэлэм яг ингээд ийшээ хөдлөнгүүд дээшээ ингээд ингээд тарих зураад байгаа юм шиг. Тэгвэр амар хэцүү болоо. Тэгээ чавсаа хол. Тэгээ 50 дэжтэй. 50. Тэгээ. Тэгээ тэр чинь бүр ингээд надаас олж тоглолт моголт сэдэн гэж зогсч юм өгсөн. Emergency бол тэгээ хэцүүдх юм шүү. Ээж аваасаа хол ингээд ойр дотны хүмүүс байхгүй. Хам монголчууд байсан тул даа гэж байгаа. Хамт ээжсэн багш мөгш өдр. Тэгээ тэр чинь бол амар. Тэгээ тэрнээс хойш би юу ойлгосон бэхээр за нэгийгэ шахаж болохгүй маань. Хоёрт а ерөөсөө бас ерөөсөө уужгаагүй байж байгаа анх удаа тэгж их уусан миний буруу байсан байгаа. Тэгэхээр яг түрүүний ярьсан шиг төгөө авахын жишээтэй хүүхдтэй ингээл алкохолыг багвага таниулж ирсэн. Байнгын бэлтгэл өнөлтэй үү? Байнгын бэлтгэл шүү дээ. Тэрнээс би өөрт нь алкохол ерөөсөө хэргэлдэггүй, хонхны байраас тэр шинэ жилээс тэр ерөөсөө уухгүй гэж явдаг байжгаа төрсөн өдрөөр за яа 18 мөрсөн окей гэдээ дуудсан байгаа. Тэр бол буруу. Гуравт алкохолны зөв цогцтой хэрэглээ гэдэг зүйлийг тэнд дэр би амар сайн сахих хэрэгтэй байсан байгаа. Тэнгүүтээ бас содлсон чинь нөгөө нэг тэр олон архнуудын чинь бас хоорондоо хольж олдгүй мэт шээ. Тэр чинь бас үхлийн доодлмоц зэрэг гэж аамар юм байдсан биш. Хими баг урмлууд явагдан тэ. Миний илэг мэлгээ би хайлуулж магадгүй байсан байгаа хөөхгүй. Ингээ аамар нэг ганц нэг цохилтгон тарах бол ганц нэг өөр юм нэмэл хийсэн бол тэ. Нэг тосолч илүү хэлсэн бол яах гэсэн мэдэхгүй. Тэ тэр хордлоор би яас чадарсан байхыг үүсэхгүй штэ. Яг тийм болсон байна. Наадхан чинь бол тэгтээ тийм байх шээ. Одоо энийг нэг уу. Гоё нь байж байна. Наадхан чинь бол би мэдж байгаа. За одоо энэ олон дүрмтэй харж байгаа нэг юм. Тэгээд тийм юмний тоон гүцнэ гэж ярьдаг шиг. Өөрөд дуусахсан юм уу дуусах шиг. Алкохолны тэр нэг тийм дооцно гүцсэн юм байшаа. Одоо тэрнээсөөс ерөөсөө нэг тийм уух тийм хүсэл төрхөө болсон. Ерөөсөө нэг тийм. Аюусаа. Уухгүй өөрийгөө фан байлгаж чаддаг болсон. Тийм үү? Алкохол тааруулж уугаад байгаа байхгүй ингээд. За нэг гарна шүү дээ. Тэгээд тавтах малтах найзтайгаа гарах ч юм уу. За 14 хоногт нэг ч юм уу. 10 хоногт эсвэл нэг төрсөн өдөр мөдөр бай пар ямаар юу гэдэг те. Өөн ингээд нэг шоод ингээд тааруулчихсан. Хоёртоо тарилчаа. Гуравт дээр алдаад идэхгүй. Тэгэд энийг яг юм одоо юу гэдэг вэ? Байнгын барих бас амар хэцүү. Гуравт дээр нүс сэтгэл зүүн төвшин ямар байх, ямар газар орох, хинүүстэй байх гэдгээс хамаараад согтлтын зэрэг нөгөө тоотлосон шал өөр явагдангууд нөгөө хяналтаа алдчихдээ. Тэр чинь нөгөө ууд сурах гажи тэр утгаар нь асуугаад байгаа юм тий. Яаж ингэ байнгын асуудал ингэ байсаа гэж. Тэр чинь болон юу ч уусан юм тааруулдаг байна гэдэг боломжгүй зүйл тий. Юу ер нь юу юм шүү? Мөнгөгүй гарах юм шүү. Мөнгөгүй мөнгөдгүй дэ бишээлээ тий чи. Одоо дайлах, цайлах, партин дээр чуух юм бэлэн байхад сахуулаад. Яг тэрийг ингэж байнга барьж сурна гэж бас байхгүй. Тэгэхээр нөгөө хүн болгонд юм сохтолтын одоо ингээд гой тааруулж уудаг хүн гэж бол байдаг. Ерөөсөн юун дэр гэж эмоцн дэр гэдэг багхгүй. Энд чинь нугасаа нөгөө сэтгэл санаатай алкогол уугаад хүний захын судаснууд ингээд тэлээд
нөгөө түрүү хэлсэт хад жаргалын гормоныг ялгараад ирэхэр хүн ингээд илүү биеийн сулраа тавираад ингээд ихлээр цогтлт эхэлж эхэлж байгаа байхгүй. Тэгээд тэнгууд тэр юунаас хамаарлаа гэдэг хинтээ уух вэ гэдэг. Одоо бид дөрөв ингээд яг хизээч өмнө яг ийм параг зураг ууж байгааг учраас за одоо би яаж гэж юм бэ гэд ингээд амар биеэ барьж байгаа юм заяа. Яг зөв. Аа ойр дотны 10 жилийн найзуудтайгаа бол нэг өөрөө гэр бүлэрээ хамаатнуудтайгаа байвал хүн нэг өөрөө дахиад ялангуяа бүр гэр бүл дээр бүр амар тэмдэглэл баяр болоод мэдгүй хин нэгэн хүний тий чи нэг юм мэдгүй эсвэл бүр ойр дуулзаагүй 10 жил уулзаагүй хамаатан одоо исчихэд дөргиод уяа нэгтэ дахиж уулзахгүй юм чингээ ингээд нөгөөний контролч үжи алдагдсан байхгүй энэ үнтэй би дахиж уулзахгүй гэдэг бодол чинь тэр контролыг чинь үжи унтраацсан байхгүй шууд тулгаал угаал тэгвэл би чинь бол байж байгаа сэтгэл хөөрөлтөй байгцсан мөн хүн айгүй хурдан Юу сэтгэл гутралтай багц маяг үзсэн. Тийм, тэгэд нөө тайван уухаар харин яачдаг юм лээ. Тэр emotion нойронд л юм бэл. Тэр нэг control итгэлцэл гэдэг хоёр зүйл яг урван амарлттай юм. Тийм. Тийм, итгэлцэл одоо их байх тусам control улам багасх юм байна. Тийм. Яг яг урван амарлттай. Яг тэр юугаар нь ярих юм бол. Тийм ээ. Ясны тэ нэг санхүү үйлдэл шиг. Тэгэхээр чи дэрэ чи ингэж тааруулах хэрэгтэй байхгүй. За одоо яах вэ ингэж. Тийм нөгөө уухаас өмнө бас амар тоо. Таврыг бодохгүй. Яг хүн яг итгэдэг хүнийхээ хажууд л окей тайван уух юм байна л да. Би ихдээ тэгж бодож чинь төг ахих дээр бол одоо ингээ октоддоо өгнө гэж штэ. Би бол тэрийг бас зүг гэж бодож чинь. Манай аав ээж хоёр бол би одоо орны дүүтэй байхгүй. Манай аав ээж хоёр надад ийм асуудал төр ер нь айгүй чөлөөтэйсэн. 10 7 8 9-тэй 20-тах. Би бол ингээд хүүхдүүдийг ингээ ажиглаад байхаар одоо ингээд оюутнууд чинь одоо нэг 18 19 байгаа штэ. Тэгнийхэн төрсөн өдрө болохоор гэртээ хондог. Нөгөө уугаад орохоор алуулж. Тийм учраас ингээд найзын даа юм уу буудал модал томчдаг. Би бол ингээд шууд орчдөг гэсэн юм байна. Гэр лугаа 18-аар. Тэгээ ингээд аам авч явж. Жич та юу болсон? Яа чи надад зүгээр мөгөр гээд ингээд хүн чин дараа заа заа нэрээ гайхав шүү дээ. Би бас ингээд гадуур хонд явах чи илүү асуудалтай болчихог. Маа тэр манай яг түрүүн тэр баярагийн хэлдгэр тасардгаар манай гурван найз тэгэж ууж агаад гэртээ орхосоо айгаад буудал орсон байгаа хөөхгүй. Тэгээ буудалд ороод нөгөө гуравч угаасаа нэгэнд гэрээсээ халдсан байгаа. Тэгээ ингээд жоох уугаад халдсан. Дахиад арх авч нэмж уусан гэж 19-ны 20-той. Тэгэд өглөөс ирсэн чинь гар утас, төрөвч, түлхүүж байхгүй. Бүх юм байхгүй. Хайцсан. Тэгэд бүх юм хайцсан. Тэгээд тэр чинь 19-той хөлт утсан хайцсан. Гэртээ оноог үзчихсэн. Асуудал болчихсон. Тэгээд тэр чинь яг юунаас эхэлсэн байна гэдэг чинь аав ээж нь тэр талаар ярьж өгөөгүй. Аав ээжээсээ айсанаасаа болоод буруу үйлдэл гаргасан байх жишээний юм. Баяраа бол сая ярьчлаа шүү дээ. Одоо би инглээ. Амар байсан. Би түр ярьсан шүү дээ. Йоо, тэр чинь бид нар чинь найз шиг гэж бодсон. Тэр чинь биш үү гэж ингээд тийм. Аюу би төг үргэлжлэж байгаа юм тийм. Тэгээд нэг жуул чи ирээд тэрнээс нь явчих юм. Тэгээд дуусан чинь нөгөө гадаад нэг юм авч өгөөд тийм үргэлжлэж байгаа юм чи. Тийм амар блэк аут болж ирсэн байна уу? Яасан чи нэ? Одоо яг тийм одоо баярагийн шиг тийм блэк аут болж ирсэн юм байна уу? А юу юу капур тас ч юм уу? Нокаут. Бүр так тас өсөрдгөө. Ингээд сандаг, юм аамарсаа сандаг. Тэгээд хүн харахад цотон юм шиг яваа л байдаг. Тэгээд явж явж хагаад хамгийн аамар газар нь хаана очиж тасарч унтхаа мэддэг. Ороод харж иж гэж аахгүй. Эсвэл гэрийнхэн хаалганы бариулыг тэрийг л харж иж ундаг. Тэрнээс нан ингээд яг эрүүл юм шиг алддаг гэж аахгүй. За тэгвэл аамар. Тэр хооронд хийжсэн ингмэр үйлдэл нь ингээд аа шит гэдэг. Санчир одоо нэг дугаар дээр ярьсан шүү дээ. Одоо тав ярьчтай бас нэг үеийн нэг юуны шоунаас гарч ирсэн. Санчир бол шууд өмсөлдсөн гэсэн нэг эмхтэйтэй. Аймаар. Нэг тийм өмнөх дугаар дээр ярьсан юм шүү дээ. Тэгжээс. Тэр эмхтэй юм биш үү? Тийм, тэр эмхтэй юм биш. За, ингээд өмнө. За, ингээд нөгөө талаас нь ярьчих. Нөгөө талаас нь ярьчих. Яг нөгөө лонг айланд уугаад шоудж явжгаад тэгээд тэндээс нөгөө тавыг уусан гэдэг ааш шүү дээ. Амар штэ лонг айланд эхнийхэн зүгээр уучихснаа маргааш нь яриад авахгүй. Гуравдахаас нь лөө зөөгчөө нэг лонг айланд мөнгөө ингэж хэсэг гэж авахгүй наа. Шидэд. Лонг айланд гэдэг нөгөө текен дэр мангар их хүнтэй би чинь жижигхэн дондор нь орчихдохгүйс. Тэр дор лонг айланд мөнгөө шүтэн. Ингээд бартендер марч аваа лонг айланд ингээд буцаа явал. Тав моо уучихснаа. Тэгээ тэндээс дахиад вино авсан байгаа байхгүй. Буруу штэ. Тэнгүүтээ танаад ч чонёгээр. Юу усны гэсэн. Санчрын очи чонхоор болоод Тэгээ юм уу юм уу? Би юм уу? Тэгээд хөөхэн манаа над зөөлөд бас хилээгүү штт тий. Аа за. Тэгээд самчрын тачаад тэгээд
унтгаад маргааш нь тоглолтын бэлтгэл мэлтгэлтэй байад байгаа хгүй уул нь үүр цайж мэдчихгүй тиймсээ санчтай орчсон үнсэлтнээ санаад тэгсээ тэгж аа маргааш нь шоолоод байгаа хгүй нэг финога тэрчсэн гацаар бүрээдээ лсэн гэж аа тэгээд хэснэ юм юм яриалсэн гэнэ нөгөөч нь за унтчихаа минь нэ зэн тэргээл ингээл бодсон ч унтахгүй буудан дээр нь суугаа ингээл байж ичсэн гэгөө байж гисэн гэв ингээл тасрах гэсэн гэнэ унтах гад ингээл гэсэн гэнэ миний найз ингээл хажууд шинаа финога тавьд ингээл унтчих Би жоохон нүтэл амраад чинь. Тийм, пиццагээ. Би зүүн нүтэ амраад чинь ингэсэн гэдэг аахгүй. Тэгээ нүтэ амраад чинь гэсэн ингээ виного ингээ атгсан чигээр ингээ тажиутаа тавиад ингээ унтсан байхгүй. Маргааш нь бүр өсдөө. Үнэн өсгөх шиг штэ. Тэгээ яарчсан би санчиг үснээ. Санчир гэж сагсан санчир уу? Тийм. Дуу чинь дуу. Заадаа юм. За дүү сая алдаад хэллээ шүү. Тийм. Дуу чинь сая яг эмхтэй гэдэг дэр алдаа санчир гэдэг дэр алдаа гэж. Окей го. Эмхтэй хүнтэй үнсэлсэн. Тийм. Нөгөө юу? Тийм хүн яг тэр нэг тийм согтуу нэг тийм кадр альцуудтай нэг өрг ирүүл гэдэг батлахын тулд улам тэнэг үйлдэл хийдэг. Тийм байлээ. Би нөгөө нэг экстраволын шинэ жилээр гэт жоохон уучаад тэгээд гэртээ согтуу орж ирсэн чинь ингээд тэнэг өвшиг ингээд гэр хэм бол яах ч үстэй ууг нь л тэ шинэ жилээс ирж байгаа юм чи би өөр ирүүлгээд нотлохын тулд нэг үүтэн тэнэгтэй бүжиг зомж эхлэв нөгөө юм би л юм цих алхах гэж шнээ зүгээр цэрэг шиг алхаж өнөөрөөгөө хит хичээсээ би бүр дүүрөөгөө ингэж мингэс ингэж мингэс ага нэг үсээ гэж үгээ солиорсон байхгүй тэгснэгээд ээж ингээд орой ингээд яг нэг төмөс ирчихсэн чи би ээжээ хайчаад ингэж ирсэн ээ мөрөн дээр нь хараад байна шээ миний ээж юу хийж байгаа оо илүү үйлдэлгээд байна шал илүү үйлдэл би бол яг тийм сотоогүй ч юм уу ирүүл болсон амар юм чи тэр айгүй ижил тип юм байна арч ирсэн ингээд нөгөө намайг шүн мөн одоо ажиллаад бас орохоор те ингээд аа мов там өрөнд ч юм уу байж байгаа үед арснаа би шууд өрөөгөө орчор ингээд ууц юм байна гэж бодчихъя гэж удаа өрөөнд орохгүй шүү дээ. Ядарч ийж ингээ урд дуур хагарны ол галтхонд ч юм уу хийснэ. Аавын хөлдөөр бүр албаар сууж байна. Оо унтааг юм аа. Кисмэгэл яриа мэрэв. Тий нөгөө буруугаар ойлгочих үү дээ. Ингээд ажил ихтэй ингээд банк орой мороо орохоор энэ амир их уугаад юм уугаад энэ хэцүү байгаа юм болоо ч юм уу тий наа тэгээ бодчих үү би нөгөө зүгээр шүү гэдгээ нотлох гэж тий ажлыг унтаа юм аа тэрэн дээр вино бариад явдаг гэдэг дээр манай найс нар намайг тэгдэв энэ сэлмээ гаргачих гээд үе шат байдаг гинэ миний сохолтонд ингээд эхлээд айгаагаа яваа ингээд байж хаар за ойр ингээд нэг хитэн шилэмний араас ингээд би морондоо морддог гинэ Баранда мордно гэдэг чинь бол одоо ер нь цааш үргэлжлэн те үргэлжлэх нь амьдралаа угаад өмрөн гэж байгаа. Нийлэх нь яв, үлтэх нь үлт. Аа одоо тийм те. Тэгэнгүүт тэрний чи араас дахиад нэг жоохон уусны дараа ингээд сэлмээ гаргачихсан юм жанжин шиг болчихдаг юм. Ингээд бүх удирдлагыг ингээд гартаа авцгаа. Одоо те. Ингээд юм аа. Те одоо агаарчлах нь гарна те. Одоо ингээд. Те ингээд. Морд чинь. Ингээд. Тэгээд за нэг сэлэн гарсан тохиолдолд бол яг түрүүний шиг ингээд ингээд түлхээдсэн чинь ондгүй гэнэ нөгөө юм барьц юм а дуусах гэдэг гэсэн. Яраад л нарах гэдэг юм. Дуусчвал шинийг авах гээд ингээ хайгаад гэдэг тох юм сонио. Тэн дээр л найз нар бол намайг үнэхээр яг найз нар мэдээд байгаа учраас тэрнээс өөр газар мазар бол ингээ шууд намайг тарж аваад унтуулчих гэсэн тохгүй. Зүгээр гэвтүүлчихэл явчихэ. Тэгэхгүй. Тий явчих гэдэг нэггүй. Гэвтгүй ингээд ингээд байгаа байхгүй тий. Тэгээд чи нүдэ амраач чинь гэж ингээ. Эсвэл яроолыг хараад бүр ингээ хоосон шилийг ингээ үз. Скул ингээ дахин шинийг хайх га тий. Дуудлагын ахмах руу залгаал те яхаа маха хаана байна гэр хамгийн амир нэм гэртээ байнгын уудгүй найзгаа мэддэг гэж шв сервант нь жарих байгаа штэ гэт. Тийм амир очиж авахгүй тэгжэл болохгүй тэр чин бол ингээ бүр түн маш их хитэрчээд байгаа хөөх. Танд тийм нэг удаа л тэгж. Тэр чин бол манай найз нарын бүр яг бүр 10 жилийн өмнө багын найз нартай байдаг. Би бас ингээ нөгөө найзтайгаа байгаа учраас амир итгэж байгаа хөөх те танад очиж хоны гэл те гэрт нэч санчир хамч би одоо юунаас айхын л гэж байгаа хөөх. Тэгээ итгэсэндээ барьж аа хүмсэц юм уу те. Тэгээ ойлснаа. Би ч юм итгэж юм. Тэгээ ойлснаа хамгийн амир санчир ядраад унтах гэж байгаа хөөх. За одоо миний зунтаа. Гү дээ ингээ унтаад байна гэж байгаа хөөх ингээ. Тэгээ ойлснаа. Хөөе миний цажид шивч. Би зүгээр нүдэ амраач юм. Энэ ихтэй аймаг шинэ өнцөг. Хоёр эмэгтэй өмсөлцөөр яах ч үү? Зүгээр байгаад ингээ. Хоёр эрэгтэй юу? Хоёр эрэгтэй өмсөлцөөр энэ яг цогцоод өнгөн зан гарч ирмэр чинь ингээ баах юм ярих хөх те. Би яг бас нэг чөт архин живжээ гэж мэгэл. Над гошонхны хоёр л найз байдаг хөхгүй. Гүр яг гошонхны зэтгэлэгт ингээ зэрэгцээ сууж байгаа танилцсан.
Тэгээ нэг нь бол ууж идэхгүй амар дарах одоо 4 5 хүүхэд мөхтэй плаг залуу. Нэг нөгөө мань хоёр бол та үзэн үзээтэй. Оюутан маяутан байхад бүр яг ид шоуны үед мөд бүх баарыг ингээл бүх баарны таксиг зүгтсэн. Нэг хэсэг тийм шоуд дүр нэг зөний ингээл метрополис ингээл дамж яваал. Тэгэл ороо ингээл унахгүй явж юм. Тэрнтэй тэр битээрээс үнсэлсэн байдаг. Бас тийм түүх бүр ингээд тоглоод юм уу эсвэл яг Бич одоо сая оюун хүчиг үсэлсэн гэдэг юмсэн энийг Энийг аль дэ даа нэг энийг зүр энийг дээ харин нэг сонир сонир Баг төсөөлгөр амир тэнэг байгаа энэ чинь ийм хоёр бүдүүн залуу гэх юм энэ чинь нэг ийм типикл нөгөө найз заавал бүдүүн байдаг хоёр эмэгтэй зүгээр адилах найз би бас адилах найз би бол үнсэлтэй бол гэж бодож найз заагаал үнсэж байгаа шүү биш Хамгийн ялгаагүй хэл ялгаагүй биш шүү гэхдээ хамгийн гол нь шүү дээ та яг юу гэж хэлж юу бодож үнсэхгүй нөгөөх нь нэсийг юу гэж бодож үнсэлсэн бэ гэдэг байгаа байхгүй 25 жил өршлөө шүү дээ өршөө ингээ тэ найз тэ битээ угаасаа тэрнээс өөр бүр юу гэдэг одоо битээр бүр хар нэлхаас хамт байцсан ингээл ингээл зөндөө байцсан тэгээд нэг л үсэх Яа. За тэр үзэгчтэй архины зөв эргэлээ гэдэг нь нэг юм жоох байгаа. Энд дээд цацаа их гэж. Тийм. Ийм юм юу юм байна. Зөв нэг л үзэг юм аа. Эхлүүлэх гээд үнсэлсэн байв үлээ. Тэр бол зөв тийм. Гэтэ хүн ер нь яг нь штэ болсон явдлынхаа нэг 10% л ярддаг гэж байна. Энийг бол би өөрөө санахгүй байгаа юм л да. Санахгүй байгаа гэж чинь. Нөгөө хамгийн хүмүүсээр ярилж байгаа шүү. Маргааш би бас яг тэгсэн. Яг тэр үнсэлсэн хэсгийг сандгүй. Тэгээ санчин маргааш нь хэлчих санаж байна. Нэстэг үсээ маргааш алхаж чадахгүйсэн. Хизээр. Хоёр яг цаа. 25 жил нэслэх болсон юм байна. Тэгээ одоо нэг За энэ буруу юм руу орох гэж байна. Мэдээшээгээ манай юм болж байна. 7 дахь дугаар Манхэттен коктейлний дугаар сүүлдээ юу болов бүр амар амар юм боллоо. Хүндэлж юу юм ууц ууц штэ би. Альчаа биш энэ эртний дугаар. Аа энийг аа. За наадгаа. Тийм газ наадгаа чинь залгидаа дуугаад дуусгаад би төгсгөл хөдөлтөй их гэдэг. 25 жилийн дараа тэгэхээр нөхөртөө үнсэлцэж авч үлдэнэ гэв. Тэр үед төгөө ганхудаа өөрөөсөө цагаа махарсан юм даа. Яа таанарсан. Галзураад бай галзураа. Баг хар юмдас гацсан цагаа Ам. Тэс ганц таран зүйлсэн. Тэрийг маа найз минь гаргаж өгсөн. Төгөө гадна ингэж өгдөө. Төгөө гаднаач гадна хааж дотроо цагаа юм байна лээ гэж. Цайлгаа юм байна лээ гэж. Би тэрч дотроо онгоо гэдэг. Хитээр уугаад найз минь дотрыг минь уудалсан юм даа гэж. Я яа дээ. Дүр яаж таагүй. Аа, батал биш юм. Иште уу. Иште эргээд гэж үгүй. Эцэ хата ингээ. Найруулгач ингээ. Би төгсөл хөдөлтөй хийчихье. Тэгээд энийг уугаад дуусан дуустал барьж байгаа. Тэгээд тап гээд дуусаад хай заа. За, юм болж байгаа хамт байгаа үзэгчтэй баярлалаа. Тэгээд өнөөдрийн урилгыг хүлээж авч ирсэн хоёр зочиндоо маш их баярлалаа. Гой дэлгэрэнгүй, эхний талангуу ярилцлаа. Манай баяраа ойлаа комедиан дуучин оюу байлаа. А хөтлөгч мөнхгүй шүү дээ. Тэгээд ийм гоё орчноор хангаж өгж байгаа Асоро Лаунж пабихандаа маш их баярлаа. Тэгээд зайсан гэм голден буддагийн 3 давхарт баярлж байгаа шүү. Тэгээд нэр гоё орчинтай юм байна тий. Тэгээд дараагийнхаа дугаараар уулзтлаа. Түр баяртай. Тэгээд өнөөдөр бол Манхэттен коктейлний дугаар байлаа. Тэгээд та бүхнийг бас манай Асоро Лаунж пабд ирж үйлчлүүлэрэй гэж хүсэж байна. Гоё хоолтой, гоё ухамтай, гоё газар ачаа. Дараагийн дугаараар уулзцгаая. За одоо мөнхгүй шүү. Я мал ууж үзүүлнэ. Баярлалаа баяртай. Танд югаар тусах уу? Юм олж ой. Thank you.